нэвтрүүлэг маань ийхүү эхлэж байна. Тэгэхээр өнөөдөр бол 3 сарын 8 буюу олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах баярын өдрөө. Энэхүү гайхалтай баярын өдөр маань халамцвар нэвтрүүлэгт маань оролцох эрхэм зочин болвоос Монгол Улсын Соёлын Тэргүүний ажилтан жүжигчин сошиал инфлюенсер Цэцэг байлаа. За. За сайн байна уу? Сайн байна уу? Хаварч иж байна уу? Аа, за микээ зүүчих те. Огшоочлоо шүү дээ та бүрд. Яана агш. Тэгцээд энэ чинь яана. Төвшиж гжиг байна. Баярлаад байгаа юм шиг байна бүр. За сайхан аварч байна уу? Сайхан аварч байна. Хөөрхөн байхдаа жоохон харуулаад те халж малааг байна. Модон модтой байгаа шүү би. Би арай жоохон намдаад байна уу юм анахаа. Гайгүй үз. Дороо дэр тавих уу? Оо яг шүү дээ. Энэ таг шиг болсон бүр. Амир бүдүүн болсон болохоо том харагдаад. За, нэвтрүүлгийн урилгыг хүлээж авч нэвтрүүлэгт маань хүрэлцэн ирсэн цэцгээтэй маш их баярлалаа. Тэгээ юуны өмнө өнөөдөр бол олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах баярын өдөр байгаа. Тэгээд хамгийн түрүүнд шууд цэцгтэй цэцэг бэлгэлнэ гэж байна. Өрх өрх юм байна. Баярлалаа. Маш баярын мэнд хүргэе. Баярлалаа танд. Нийт эмэгтэйчүүдтэй бас баярын мэнд хүргэе. Энэ сайхан өдөр намайг уурж оролцуулсан танд бас баярлалаа. Танаа баг хамт олон бас баярлалаа. За гэлээ. Тэгээ одоо ерөөсө бүх юм айгу шуурхаа штэ. Шууд бэлгэрүүгээл яваад очно. Наан нэг тийм оршил гээл олон юм яриад те. Ингээд ахгүй. Манай цэцэг бол миний зүгээр ажигласнаар бодвол маш их бас шулуун шудраг дайчин ийм бүсгүй санагддаг. Тэгээ тийм учраас одоо юунд нь яа л удаал амтэн чилэгээд явах. Авч явж яах вэ? За тэгэхээр Эдлэг жерки болон wide jerky гэдэг энэ манай Монгол үндэсний үйлдвэрлэлийн jerky гэдэг болсон юм уу? Тийм шүү, jerky хийж байгаа шүү дээ сайт чинь. Тэгэл үхрийн утаж хатаасан мах гэдэг энэхүү гоё уургийн зуу шиг одоо манай Монгол залуучууд үйлдвэрлэж байгаа. За тэгэл нөгөө офисын ажилтаа хоол унд гэл маш их завгүй хүмүүс бол энэ чинь ингээл мэрэл явж байгаа чинь. Борц шиг баг те амар гоё бид үеиг тэгэ жин хасж байгаа хүмүүс ч гэсэн. Одоо би бол жин хасж байгаа гэсэн үгтэй энийг яг идэл яваад байгаа. Үе би хасж байгаа шүү дээ. Тий айгүй. Одоо ямар ахирчаатай юм бэ? Яаж чинь борцсон байсан өнөөдөр бүр уур гэж 69 зуун ч гэх шиг бүр. Миний бүр мөрөөдлийн чинь миний гуссан байлаа шүү. Яаж юм бэ? Тий ингээд хоёр төрөл байгаа. Энэ нь болохоор халуун ногоогүй, ногоон нь болохоор халуун ногоогүй, а улаан нь болохоор халуун ногоотой. Аа, гоё юм би. Тий, тэгэл энэ нь ч айгүй гоё юм байлаа шүү. Тий, өөх тос байхгүй. Шар айрганд хамгийн тохиромжтой даруулга бол шууд хэрглэж болдог үндэсний бүтээгдэхүүн эдлэг jerky. Үндэсний бүтээгдэхүүнээ үнжи. Мах идмэр эргээд ирэв. Аялал маялалд авч яваал те. Тэр гадаа очичоол заа нэг ганц хоёр пим вив задлаал, вайн майн задлаал ингэж яхтаа те. Гусаал. Гусаал ингээл явж яхад энэ бол айгүй гоё бүтээгдэхүүн шүү. Эдлэг жиркээ. За эдлэг жиркээгээ ингээл билгэлчиж байгаа юм тийм ээ. Аваач те Монгол залуучд ийм гоё юм те. За тэгээд одоо халамцан ярэ нэвтрүүлгийн одоо брэнд болсон одоо солонгосын алдарч илэг хамгаалагч бүтээгдэхүүн кондишныг одоо юун ч их тайлбар өгдөө зүгээр манай монголчууд мэддэг болсон дөө гэж тийм. Охин өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Кондишн эрүүл мэндийн ундаа. Одоо тэгэл үргэлжлүүлэл ууш тий. Би түр орж ирээд хамгийн гол нь бас уугаа хийсэн. Тин байжгүйд наваад гусчих жоо юм чи зөв нэг хаартаа заварсан. За манай цэцгээ бол бас их гоё дэгжин бүсгүй. Тэгээд Зангианы Монголын анхны үйлдвэр болох Ирээдүйн фэшний хамт олноос ийм гоё альчуурн зангаг тийм ээ. Одоо бас юм байдгүй шүү дээ. Тий, бэлгэлж байгаа. Ирээдүйн фэшний хамт олноос гэж. Баярлалаа. Үндэсний үйлдвэрлэл ямар ч гоё юм бэ. За ингээд одоо бэлгнүүдээ авсан одоо уундаа гэж. За тэгээд мэдээж өнөөдөр болвоос юу гэхлээр мэдээж баярын өдөр олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах гайхалтай өдөр. Тийм учраас
бас бүсгүүчүүддээ цэцгнээс гадна вайн дагалдуулахгүй бол ерөөсөө нэг их нэг юм юм дутаад байгаа юм шиг санагдаад тийм нэг тийм хоосон өргөл цэцгээ авчаад өөр юм байхгүй мүү гэд хүүхнүүд чинь тийм вайн яат юм уу гэл тийм ингэ болоо мүү гэд ингэ болоо юм уу гэ тийм учраас одоо Италийн тийм декорди гэдэг одоо энэ хүү брендийн одоо гайхалтай дарсыг тийм ээ Renault бассан бэлэг боллоо. За энэ ч угаасаа би уудг ингэж яадаг. Мэддгийг ингэж. За тэгээд энд бас нөгөө юу байгаа ш? Амтлааны журмаар одоо хятадын алдарт юу амар их реклам ярьж байгаа үз би. Заримдаа хүмүүс болоо жоохон залхатгийн. Тэгээд яхад ингэж үзүүлэх юм бол ингэж ярьж штэ. Гэхдээ тийм штэ. Тэгээд яхаа бид нар одоо гэж. А хятадын алдарт кан шифу гэдэг бэлэн гом байгаа. Энийг бол гэрте очоод бас. Тий ингээд амтлааны журмаар тий итэрэ гэж яахгүй юу. За нэг юм бэлгээ өгс нэг санаа амарлаа. Тэр жижиг юм юу юм бэ? Энэ чинь нөгөө нэг юм кондишны үрэл واخхгүй. Оо ийм болчих юм аа. Тий. Ингээд энэ чараа үрлээ. 2 жил гэрээсээ гараагүй шоурчтай амьдрал яаж одоо өргөжин тэлж байгааг би мэдэхгүй байж идэв ш. Ийм болчих юм байдаг ш нөгөө төр. Тэг өглөө нь бас 8000 уугаад эдээд. За тэгэхээр зэрэг мэдээж манай нэвтрүүлэгт бол бүсгүй хүн оролцож байна. Тийм учраас одоо бүсгүй хүний чинь одоо нэг юм цагаан юм уух уу гайлаа хонц хэцүү тийм ээ. За дээрэс нь бас саяхан одоо толгой үйтэй байж байгаа сая хөнгөрсөн одоо төрсэн эмэгтэй байж байна. Тэгтэл чинь одоо виски уух уу гэдэг яаж бас хэцүү тийм ээ. Айгу бүдүүлэг байна гэдэг. Айгу муугаа бүдүүлэг сонсогдсон шүү дээ тэр чинь. Тийм учраас одоо энэ хүү тийм Итали улсаас одоо альбин ёсоор орж ирдэг декорди брендийн одоо энэ хүү цагаан болон улаан ягаан тий хуурай нотон аа энэ дээр маш олон төрлийн вайнуудыг өнөөдөр би цэцгээгээ дайлахаар сонгосон байна. За харин тэгтээ энэ дотор ч ингээд ийм олон төрөл байж байгаа штэ. Тийм байна. Декорд чинь тий. Тэгэхээр цэцгээ вайн уух дуртай юу? Оо ер нь вино уу. Би ч нэг глютений ашилтай, бууда уух тарааны ашилтай хүн бол жимсний ундаа уухаар арай нэг тасархан арай хол. Тасархны одоо өөр яриад байна шүү дээ. Жохо удаан тэстэг байхгүй юм чи. Тэгээ гоё вино хоолтойгоо ууж чад хоол шингэн тэгэл таргалж бүдүрнэ гэх юм зүрийн асуудал идэж шүү дээ. Хоол задлал. Тэгэл ер нь Европ чинь бүгд виног үл амьдэрд. Айгу уу шүү дээ. Яг үн тэ. Тэг бидний хэрэглээ юм чи. Тэгэл алкохол уудаг гэж 100 грамыг өдөртөө уух хэрэгтэй гэнэ. Бид нар 100 грам цагаан мууч уулаас хэцүү болж шүү дээ. Арай жонго. Чи уудаас алахгүй болно шүү дээ. Тэг вино ууж бол ямар ч судалгаа аюу гоё шүү дээ. Яг ч баваа шаваа бүх юм чинь сайхан болно би нэгаа уугаа тий. Тосны хэрэгэл сайжин. Сайжин. Яг үнэн тий. Тэгээд энэ чинь зургт мургтаа өөцөлтөй хэрүүл ам хийхгүй тий чинь хамаг биний чинь болчих ингээд сударч чаа болохоор их сайхан гэртэй байдж шүү дээ би нэгаа уугаад. Би ингээд ийм сайхан бүсгүүнд хэрэгтэй аюу сандраад байт юм байна. Хөөхий. Яг ч би ингээд сандраад аюу хурдан яриад байт шүү. Бүр сандрамаар санагдаад байна. Сандрамаар санагдаад аюу хурдан яриад байт шүү уучлаарай. За айл сонгох уу? За би чи каберне сонгоё. Айе. Зя. Манай юу вино хоглогч ирсэн нь. Хүүхдүүд бол айгүй сурцтай байдаг байлээ шүү дээ. Вино хоглогч чинь тий. Лап гэл урлынхаа будгаар түүх гэдэг хэрэг шүү дээ. Тий. Зайд чинь тий. Учир нь олчих шүү дээ бид нэр олдоорно. Үүсэн мөглөөтэй. Бол тэгэл олох шүү дээ. Ер нь ямар ч асуудал. Би бас их нэртэйгээ бас оройд айгүй их вино уух дуртай. Би хоёр. Олхэж яаж байд. Тий. Манай хүн чинь бол яг нөгөө нэг юу яадаг. Бас нэг класнаас хэтэрдэггүй. Тэгээ ерөөхдөө тэгэл гисхийгээл яачдаг. Тэгсэн чинь тэнд нэг нөхөр болохоор 2 3 болгочих гээд үзсэн. Нөгөөж тайзан дээр аваа юм чинь стримигээ гоё авч явахгүй. Нөгөө хүн чинь бол ганц айгыг угаал тэгэл за би болсон гээл тэгээ болчдөг багхгүй. Би болохоор тэрүүгээр жоохон даварчих санаатай. Тэгсэн шиг үгүй л энэ. Агац юм чинь уугаад дуусчихлаа та гэдэг. Тэр чинь хамтын зөвшөөрөл шүү дээ. Гоё шүү дээ. Тэгэл хаадаа нэг юм уух гэж. Дээр юу нэг 4-5 жилийн өмнө нэг Испанд очсон чинь. Ерөөсөө өдрийн хоолн дээр хоёлаа сууж байгаа л аа гоё. Нэг вайн хоож уучаад юу ч болоогүй юм шиг тэгээ нөө стэкэ хийчихэл гараа авчиж дим билээ шүү дээ. Тийм үү. Тийм тэгэл ерөөсөө. Тэгээ өдрийн хоолн дээр бол тэр том стэк махыч одоо тэгэл ер нь стэкийг вайн гүдсэлэх шүү дээ. Төсөөлөхгүй шүү дээ. Гоё махыг эсвэл гоё минутаа л уудын гэсэн шүү дээ. Одоо тэгээд менмент ч юм бол тэгэл яг гоо. Энд тэгэл харин энэ тэгэд айгүй их соёл байдгийн гэсэн энэ вайны соёл. Би одоо халамцуу яраа нэвтрүүлэг хийгээд архны соёлд тий ер нь ингээд өөрөө ч ууд сурч байна. Яг нэг үйлхэд бас
Урд нь бол бас галуу ер чинь ингээд эдийн бас нэг гэлтаачаад байдаг гэсэн. Одоо бол таацтай үзчихэ. Одоо бол тий хаана очиод би яагаад энэ нэвтрүүлэг хийж байгаа юм өртлөө тий энийг одоо энэ алкохол ч юм уу эсвэл одоо энэ архины төрөл одоо энэ зүйлүүдийг зөв зохистой боловсон хэрэгэлд сураачаа гэдэг соёлыг түгээхийн тулд энэ нэвтрүүлгийг хийж байгаа болохоос биш уу гэж уриаж энэ нэвтрүүлгийг хийгээгүй. Тэгчээд өөрөө амар утгагүй гэж хэлэх юм бол тэнэг үстэй. Тийм шүү дээ, яг зөв, яг зөв. Монголчуудын дээр согтхын тулд ууд юм уу? Одоо уухын тулд согтд юм мэдэхгүй одоо нэг тийм аюу сонин заавал согтох ёстой л гэж бодоод байдаг юм шиг л шүү дээ. Аа. Зарим хүмүүс гэдэг одоо нэг үеийг бодоход залуучууд аюу гоё уудаг болсон баха. Тийм шүү дээ. Дэмж байхгүй тийм. За, халамсан ярианы эхнэр аамдыг хоёлоо барьчих тий. Тэгээ. Баярлаа. Баярын минь дүргий. Баярлаа. Нэрээс энэ одоо төрөө дууж байгаа амсгаж байгаа анхны вино. Мм. Тэрс. Таныг хараад хүмүүс амар уудаг заа бид нэр ингээд артал бүгд дээр ууж байгаа заа. Таны пиве барай суугаарай. За чиш. За. Мм. Оо ямар гоё юм бэ? Гоё байна. Ээж нөгөө нэг нам уушуулдаг гэдэг байхгүй нөгөө. Архих архиар ашаа хийдсэн шүү дээ. Мм, тэгдэг. Тэгээс цагаансараар ашаа авчраа дуулгаад амс гэл тэгсэн чинь ингээд уусан чинь архи хахаар нь гэл ингээд гэсэн чинь их гоё юм шиг санагдав яваад чинь ягаад ч амар ойр дуугаагүй ашаа уучаад амар гоё мэт төрөө холдсон тийм хүү энэ нэр юм байдаг үл арх чинь гэж бодож алкоголь хоошсон байж шээ бүр тоотсон нөгөө тийм за сөүлэн үеийн сонир хашнасаа яриач тэгэл нэг төрөх шүвдээ тэгэл нөгөө коронад короногоор 2 жил гэртэ короногоор гэртэ ороод тэгэл Корона одоо л байдаг. Корона одоо ч үгүй байсан юм аа. Тэгэл гэртээ ороод байжсэн чинь хөөхтэй болоод. Тэгэл корон дуусаад байх хөөхтэй гаргаад тэгэл гараад ирчихсэн шүү дээ би чинь. Бүр ямар сайн да. Би бол бас нөгөө аав ирэх хөөхт байсан л да. Манай аав бол бас намайг бол их тийм ирэх чөлөөний мэдрэмжтэй өсгсөн л да. Тэгээд тэрэнд нь би бас баярлж явдаг. Тэгээд чи юм уу жоохон их тийм дураараа задгаад өнөөдөр халамцуу яриа гэдэг хүртэл нэвтрүүлэг хийцэн. Усч байгаа байхгүй юу тий. Би бас чамайг ингээ анзаарахад бас надад бас яг тэгээ санагддаг. Чи айгүй тийм юм дураараа охин байсан баха. Ямар охин байсан бэ? Би айгүй иршүүд хөхтэйсэн. Аав нөхөтэй болно гэсэн чинь амар том духтай охин гараад ирсэн гэсэн өгүн шиг царайтай. Тэгэл нөгөө намайг ч одоо дураар завж таасаа шууд амар том духтай гэсэн дураар. Тэрийг бүр ингээ татж оруулаад байна. Цамата хоёрыг зэрэг суулгах юм байна. Манай цамаа ч бас энэ үртлээ тогтоо штэ. Тийм үү. Тийм штэ, айгүй том тогтоо штэ манай цамаа. Анзаард төрч хэрэгтэйгүй юм болохоор. Тэгээ аав чи наваа дандаа миний хүү, миний хүү. Миний хчиг болохоор миний охин, миний охин гэл. Тэгэл бодлого спорт, такиондо, уушуу энэ төрөөр явуулдаг. Тэгэл нэг юм гараашин дээр гүйсэн чулуугаар махайхантай байлддаг. Нэг сонирм ажиг байсан штэ ер нь. Аха. Тэгээд айгүй жоохон иршүүддөг. Тэгэл охинлоглог болоод нэг 5 дахь ангиас нэг жоохон охинлоглог болсон юм. Аха. Тэгээ айгүй ишүү төсгсөн байхгүй юу? Бандер мандертэй үерхэн бүрхэлгээ ойлголт байхгүй юу? Аа тэгэл том болол нөө охинлоглог болол 5 дахь ангиас дэше гарч байгаа л үерхсэн. Тэгэл гайгүй болж байгаа л үерхсэн шүү дүрх хэмтэ. Түүнээс ч бол бандер мандертэй бол үзчихдэг лсэн байвал. Цоталтал. Тэгээ духмах гээл дүлцэн мүлц ингээл яа шаалан гутайны хаан байна мэн ямар ямар зөвчдөл лс. Тэгэл аав дуудагтал. Аа. Тэгээ тиймэрхүү үе бол байсан шүү дээ. Хэр сурлагтай байсан бэ? Гайгүй байсан. Тэгэд ер нь бол 8-аас хойш 9-р ангид билүүтэй тэр нөө өсөлтөө юу авч ирсэн штэ алгоритм. Тэгэл дарам дамарцсан та. Тэгээ явцсан шэрэг. Тэгээ сонир бол явцсан. Тэгээ сонир бол явцсан. Тэгэл би ч нэг өндөр юм болохоор тэгэд хойл суудаг. Тэгэл нөө баралж нэг уртлах хөөхтэй гарын хөдөлгөөнөр хуулан мэд гიშлэрс том ондор чин тэгэл 9-р ангид чи штэ 9-та амар болдог болсон мэс штэ. Тийм. Тэ. Тэгэл од юуг нь авах втэ манай ангийн хараад онц сурдаг элчлээ энэ зөв худалч болчих. Ганц нэг хүн мэддэг болсон ч гэсэн нэр цөм худлаа ярддаг болчих шиг шоолсон шүү дээ юм хэвчээ. Тэгээ хуулна. Хуул хойдо хуулна. Бус төчөөлөө ер нь гайгүй. Физик дээр жоохон муудсан, математик дээр муудсан. Гэтэ муудтаа муудахтаа нөгөө нэг муу бол авдггүй. Онц одоо юу гэдгийг сайн дундаж сайн гэдэг шүү дээ. Нэг тэрийг л алтан дунджаал барайл явдаг шүү дээ. Хуул хойдо. Чи юу багын юм өндөрөөс юм? Тэм л ахтаа. Ер нь би ирэхгүй юусэн үү? Ер нь би ирэх байсан. Тэгэл дандаа нуу дэтэлтэн зогсдог. Охтуудын дэтэлт. Аа. Тэгэл бандраа өгсчтэй. Бандраш 8 дугаар анги хүртэл оноо жижиг юм байсан болохоор. Тий. Тэдэрэг оноо ячдаг. Тий. Танах ер нь гэр бүл ер нь хідүүлээ юм бэ? Энэ эцэгхээсээ. Би одоо юу штэ галах. Ээжтэйгээ, аавтайгаа, ихчтэйгээ л өссөн. Дөрвөлээ. Дөрвөлээ. Тэ айлын баг. Тэгээ бимбагийн эрх шар гэд намайг
айгүйх одоо аав нэс нар бидэндээ аавтай хамт тэгэл аав хаан ланд явна, аав хаан л засанд явна, хажууд нь хошоо хонжуулалт байгаа явж байдаг. Тийм л охомсон. Тэгэл хамт засанд явах, хамт танд явах. Тэгэл нэг жоохон иршүүд дүү хөрхийн ард нөө яг л яалтчгүй ингээд нэг хүүтэй болохыг хүссэн л юм шиг байна. Тэгсэн чинь гачаа юм гараад ирсэн, би гараад ирэхгүй юу. Тэгээ би одоо батдчих шүү дээ. Тэгэд нөө хүүшгэн охин байж би чадчих байгаа гэж боддог аа да. Юу нь ботход. Нөхч шít тэр сэтгэл зүг нь. Тий, сэтгэл зүг нь. Одоо бол манай аав талигаа 7 жил болж байна. 8 7 жил 8 дахь жил руу орж байна. Тэгээ ер нь нас орохтон ч гэсэн биэлжсэн аав тал нь хүүшгэн охин байна гэдэг. Хүүгийн дайтаа гэдэг шít тий. Тий. За энэ одоо алкохол буюу за энэ эдэний монголчууд бол эдэний дээж гэж ярьдаг шít тий. Эргүү эдэний дээжний талаар ер нь ямар бодолтой явдаг ер нь. Зөв хэрэглээтэй харагтай. Хүний амьдралд угаасаа байхаас өөр аргагүй зүйл шүү дээ. Бид чинь нэг бурхныхаа уртлалт эдэний дээж гэж тавьчаад уухаар болохоор аа энэ муухай арх гэж уугаад байдаг надад ерөөс таалагддаггүй. Нэгэн л энэ чи эдэний дээж те бурхандаа өргөдөг, бурханд хэл дээрээ тавина. Тэгэл хүмүүс чинь нөгөө сэржим өргөдөг шүү дээ. Бурхтуудаа хангалттай хийдэ өргөж чинь. Тэгэж тий ундаалж чинь. Тэгэж уучаад уухтаа аюуд нь тэгж ийм үйлдэл хийнгүүтээ уухтаа амуухай арх уух гэж байна. Маш архнаас боллоо. Тэст архнаас л боллоо гэдэг ингэж идэг нэг тийм аюу бүдүүлэг оо тийм замд нь ерөөсөө дургу. Тааруулж уух хэвээр өөрийн мэддэг хэвээр архиндаа өөригөө жолоод ултлаа уучаа тэгээ тэнэгтэй болмох ш. Арх бол байх л ш. Чиний өөрийн хувьд юу юм яриад? Би бол глютений харшилтай. Глютен гэдэг маань буудаа өртөрөн харшилтай байхгүй. Тэгээд нөө манаа бас архиудгүй юм биш юм. Тэгээд ингэж яг уухаарай над чинь ингэж хамаг юм хүч нүртэн но чанан шүрүүс гэдэг юм шиг ингээд улаадаг, цахтандаг. Тэгээ бааранд ганц нэг юм уучвал маажаал бүжиглэн штэ би чирсэн бүгд гараа маажаал. Хүмүүс ингээд яаж хаа бүжиглэж хаад нууцхан маажаал. Тэгээл жорлонд орч маажаал те. Яг тийм байхгүй. Тэгээд доторыг ойргон ямаа хоолоо гаргана те. Ян зүрийн асуудлууд гарна. Гэтэ бол айгүй нүгний үг тийм зүг хэрэглээ. Юмнити сонголт айгүй их болч та одоо. Одоо бол жишээ надад бол вино бол болж авах. Яагадвал буудаа үртэрэй биш жимсний арх. Тийм те. Тэгээд нөгөө цагаан нь бол хэтэрхий dry хатуу байдаг учраас хуурай байдаг учраас бол цагаан нь бол заримдаа сонгоно. Орой хоолмол махцах хэцүү үедээ ч юм уу. Тэгээд ерөнхийдөө улаан руугаа явчихдээ бэ. Тэгээд манай аав ер нь архнаас тийм архуудгүй найзуудтайгаа нэг аяг пив уугаал ч юм уу. Уулаан болоод тэгээд энийгээ суугаад байдаг юм байхгүй юу? Би ч гэсэн найз нартайгаа шоудахта шал цогтой юм шиг дунд нь орсон гэдэг ийм ерөнхийдөө явж чулаан галзуу явж байдаг шүү дээ хүмүүс гахаад л байдаг юм аа. Уул нь бол дуртай дамж чадлаа. За та ер нь бол би ингээд нэг юм анзаарж байна юм. Ерөөсөө ингээд яг уу энэ нэвтрүүлгийн өөрийнх нь нөгөө онцлог гэж байна л да. Зарим нэвтрүүлэг дээр бол одоо ингээд уурж авчирсан хүнийгээ тэмээ ялах гаач гэдэг юм уу, ялах гаач гэдэг юм эсвэл мэтгэлцэх гэх тээ. Надад бол энэ нэвтрүүлэг дээр ерөөсөө хин нэгэнт хүмүүнийг уурж авчирчаад мэтгэлцэх шаардлага байхгүй. Тэмээ ялаад авах шаардлагагүй, ялагдаад авах шаардлага байхгүй. Зүгээр хамгийн гол нь энэ нэвтрүүлгийн нэр нь халамц хуваариа учраас би тэр хүнийг гоё халаагаад тэр хүний гоё дотрыг уудалчул тэгэл болоо байхгүй. Хамаг болчин тавирчд юм шиг угаасаа. Тий харин ингээд гоё яриад хэлдэг байхгүй. Тэ ер нь яасан ч яад юм бол. Цэцгийн үндсэн мэрэгжил юу юм бэ? Би ч одоо эрхцүүч. А эрхцүүч юм уу те? Тий тэгээд магистра болохоор олон судалтай банк сан хүүгээр Америкт хийсэн. Монголд төсчөөд. Одоо МС эдийн засгийн сургууль, хууч нарын эдийн засгийн сургууль, бизнесийн сургуульд одоо олон улсын худалдаар доктор хамгаалалт докторант ойт явж байгаа. Аа зөв зөв. Аа ямар мундаг юм бэ? Сурсаар л байна тий. Сурсаар л байна. Одоо хэд жилдээ сурч ин гэсэн үг тэгэхэр чи. Одоо би 20 онд юу маши бизнесийн сургалт бүртгүүлээд орсон. Аа. Тэгээд 2 дахь жилдээ хичээлээ үзэл явж байна. Аа. Онлайнаар хичээл үү? Онлайнаар хичээлийг л хөл хоронд ороод нэг 2 сар байжсэн чи хичээлээд 2 сар байжсэн чинь хөл хоронд ороод тэгэл онлайнаар хичээл авал тэр хоорондоо хүүхдээ гаргаад авлаа энэ юм бас аюу их ажил амжуулал шүү. Тэгээ одоо үнцэн хичээлүүдийн хон кредит манд дуусгаж байгаа. Ерөөхдөө 2 жил онлайн шахав байж гал. Одоо судалгааны ажилдаа орно. Судалгааны ажил 3-4 жил үргэлжлэх байлгүй. Доктор ажил юм чинь. Тийм хурдан яахгүй шүү дээ. Тийм тийм. Хийхгүй. Тэгэл нэг миний мэржилч бол нь өөр юм байгаа. Тэг хүмүүс нөө жүжигчин гэдэг. Үгүй харин тийм. Би наадаа ч харин асуух гээд байхгүй. Яагаад жүжигчний тэр оо мэржил рүү яваад орцсон юм хизэнэс яагаад тийм боломж бас нэг юмны ч нэг юм тохироо бүрдэн гэж байдаг шүү дээ гэдэг нь тохиол байдаг шүү дээ тийм тийш ингээ яваад орчдөг дурлаад тийм тэгсэнд болоо гэж би бодоод байдгийн би нэг жоохон байхдаа нэг зургатаар ингээ зургатл гардаг байсан юм чинь зайлгүй тэгэл лук агентлаг л мэдэн шүү дээ тэгэл лук ингээ нэг хүмүүсийн кастинг мастинг авдаг гэл тэгэл манай
мэддэг байж тараад Лука гэнэлэгт зураг авахулсан юм би. Тэг ком карттай болоод. Тэгээ тэр ком картыг нөгөө нэг хадаг киноны продюсерууд нь Монголоос нь дүр хайж аваад тэр хогтуудын ком карт цугларсан ком картнаас дуудсан байхгүй юу. Тэгээд нөгөө гэрийн утастай ойтой хөтлөсөн л та би нэгдүгээр курс ойтой. Тэгээд гэрийн утас руу яриад тэгээл намайг дуудаад залуучдын холбооны 101-ийн тоот. Тэгээд 108 тоот төлө хүрээд байл. Тэгээл энд очсон чи баах хүүхдүүд ингээл нөгөө тэр бодол суйсхил ойтнууд байсан байх. Яг миний үеийн 17-8 та хүүхдүүд байгаа байхгүй юу. Суудсан. Тэгээл тэднэр дундаас би учрын мэдхгүй орсон чинь миний тандгаас тэр аюу хаалган гадаад хүмүүс би чинь мэдхгүй юм чинь гадаад хүмүүс хэл ус байхгүй ойтой. Тамчаагаал суужсэн. Тэгээл дамжоога Монголоос миний мэддэгс. Тэгээл тэр кастинг ороод нэг жил явсараагаад юуч мэддэггүй охин тэгээл тэнцэцсэн ш. Хатагт. Хатагт. Тий. Тэгээд толцохгүй айгуу ацтай байгаа. Ямар сонь юм тий. Хуулийн аятан ш тэнц та. Тий. Тэгээд дээрэс нь хадаг кино маань өөрөө олон улсын фестивалуудад айгуу мундаг амжилттай яваа. Тэгүн гутаа тэнд бүр Азийн шалгуурлалтын дээр чи шин шилдэг дүр аваад. Тэгсэн харин тэгсэн ш тэр мэдгүй очка. Тэг чи бүр ингэ шокнд орсон юм. Шокнд орсон. Аха. Ямар ч хэлээ байхгүй би чи халио гуд бай л байгаа юм чи яха хөөрхөн юм дайнг хэл байхгүй. Тэгээд нөө энэ хадаг кино гэдэг үнэхээр боёнтай. Хадаг кино тоглол Венецийн кино наадмаас нөө ирээдүйн алтан арслан аваал. Энд чинь ердөө 7-8 хоног шагнал гартуул гэнийг Монгол хийсэн, Монголын газар нутагт хийсэн Монгол жүжигшид тоглосон кино авчиж байгаа байхгүй. Тэгээд одоо хүртэл одоо өөр 12 жил болж штэй. Тэг. Амжилтын амжилт эвдэгдэг байхгүй юу? Хадаг л байгаа одоо соёлын амныхын ч гэсэн сая кино төсөл хийж хаад бол хадаг л номер 1-ээр харагдчих жоохгүй юу? Ер нь бол авсан шагналаараа номер 1. Тийм. Тэг 156 орны шагналыг авсан кино фестивалуудын. Тэгээд дараа нөгөө нэг Сингапур талсан Азийн кино наадамд очоод бид чинь зөндөө наадмаар бид нэгээд хараа мөнгөний төлөөд од шиг л явна. Венецийн кино фестивал дээр бид нар Сандра Блок, Бен Аффлекийн арталт ийм усан хөлгөөр Венеци чинь усны хот шүү дээ. Очоод амар гоё ингээл дамжаага бид нар би ингээл гоё дээлнүүдэд өмссөн жоохон хөвгт дамжаа өгөөч чинь гэж амж миний хувьд эргээд гараараа далаараа гэл ингээл харсан чинь ингээл камер нь тэгэл юу ч мэдгүй гараа даллаа л тэгэл нөгөө тандгаас нөгөө нэг Сандра Блок кино мистик кино гарсан байсан байхгүй буудалцдаг тэгээд нөгөө Сандра Блок Бен Аффлек гэж хараад ингээл ирмулт юу ч мэдгүй ингээл тэгсэн чинь яг Венеци кино фестивалийн тэр наадам хатаг киногоор нээж таарад айгу хөөрхөн ямар гоё нээлттэй кино манай кино юус ш. Тэгээ Венецэр чи ингээд Венецийн кино фестивалаар ингээд явангууд ингээд тэр чигтээ ингээд хатаг киноны яаж кавер нь миний зураг болчих. Би тэргээч мэдгүй штэ. Өөрийгөө хараад яг тий яг юугач мэдчихэ байдаг тий. Тэгээд ингээд хатаг миний ингээд дэше харсан зураг бэжэдэв. Тэгээд би гайхаад ингээд тэр гудмаар чи ингээд арслангууд чи хажуугаар ингээд улаан авсны төрөнгөр миний зургууд ингээд бэжэдэв. Тэгээд би бүр Одоо ярахад л миний үс бос чинь тэр ихтэй үнэхээр гайхамшигтай амиг би мэдэрсэн мэл ч жоохон байна. Амар гоё. Гоё гоё. Тэгэн гот анхны кинон дээрээ тэгэж очичоод тэгээд шууд дэлхийн кино руу ингээд хөл тавиад ороод ихээр чи хүн бол зүгээр шокер нүстэй. Шок. Юу ядчихад мэрэглэн шүш юм биш. Юусе шууд ороод ирцэн тий. Нэгдүгээр хараад л махахын хантаа ингээд чулуугаар байлчсан бач гэж минийсэн кино байтал наадамд очицсан. Үх гэсэн. Амар гоё. Би бүр одоо тэрийг ботхоор л ингээд яг чи цаанаас нөлмс гарах гад идэв. Амар огшт штэ. Ямар гоё юм бай. Харин тийм бэ. Үс дүгээр наадхи чи сонссон чи би үрдэл арзааж штэ. Яг тухайн үеч гэсэн хадаг кино ингээд гараал ингээд чамаа ингээд гараад байгаа. Найруулагч нар бид нар чинь жоохон өлн өттэй хүмүүс шүү дээ. Шинэ охин мохин гараад шинж үшин гараад ингээд пак гээд тоогоо гараад тэр энэ хин гараад тэр үү. Ингээл тээ. Хүмүүс яах юм бол гэлээ. Сойс юм уу юу юм тий аль курсын тий энэ яадаг хүүхдийн хэр таланттай ингээл ер нь найруулагч нар бол хамгийн өлн өттэй хүмүүс байдаг байхгүй тий. Тэгээд би анх чамаг тэгж харж исэн байхгүй юу. Пөх гэл тээ. Ямар сонин дэ баа штэ. Өрөмсөртөө бачка гараад өргөө тээ. Гэт анх харж исэн байхгүй. Тэгээ сүулт тэр нэг хадгийн нэг тийм дуу те. Энд нэг л биш байна. Тэ нэг л юм буруу байна. Нэг л юм буруу байна гэж тэр их чинь дуу муу. Систем бол яа. Бас л байлаа. Эйгүү кино. Эйгүү кино. Одоо тэгээд одоо л яг л тэгэл тэр киногоо харахаар амар гойсон батгтөө. Тэгэл тэрнээс хойш ер нь тэгэл дөрөнгө кино л тас. Жүжигчний ер нь ингээд юу болцсон уу? Хоббит болцсон уу? Дуртай кино урлагийг шал өөрөөр харж байгаа. Тэгээ ойлгохгүй андар чи хуу юу юм та. 25 6 хүртэл ойлгохгүй гаш тэ. Тэгэл нөгөө 25 6 таа чи магистра хийгээд ирсэн одоо олон улсын банкнд брокероор ажиллаж байгаа штэ. Бүр ажиллаад. Гэтэ би тэр хүртэлээ бас нэг ойлгохгүй. Ер нь кинон дуртай. Гэтэ ер нь энэ миний дотор ингээд бас нэг дэвжлэх юм хүсэл мөрөөдөл байдаг гэдэг ойлгохгүй юм биш хүм.
ямар ч усан кино тоглолцсон. Нэг ийм шагналыг нэг авцсан. Тэд тэр Сингапурт ч надад шагнал гардуулчих би юу ч хэл мэдэхгүй бацаа. Надад шагнал гардуулна шүү гээлцсэн. Тэнд байдаг консулынх нь нөгөө консулын газрын төлөөлөгчч ирсэн Сингапурт гэдэг. Тэгээд нэг байсан авч утсан доллараараа палажа мангоос аваад өмсцэн за аяг хүсэнд дэ боход. Тэгээд шагнал гардуулна гэсэн чинь зэцгэ бямба гэж тэнгүүт нь гараалч шагнал цом өхөр барайл цогс. Тэгэл за хүн ирж аавн гэж хэл мэдгүй байгаа ч гэж юу болоод байгаа юм шигтгэв. Өхөл ястаг яваадчихгүй. Тэгэл ингээдс чи хүн гарч ирдгүү. Тэгэл намайг ингээд эндэрлөө ингээд түлхээ. Тэгэд төрх хамт нөө өмнө банкетан дээр хэлгүү гэдэг юм мэдсэн юм болгоор чи. Аа. Өөрийнх нь шагналаа мэдгүй зогсоод байна гэд мэдчихэж байгаа юм шиг ба. Тэгэд намайг эндэрлөө аваач бол CCTV нэгээр тэр үед манаа авэж үзэл сансар кабелаар заяа. Найзууд үзэл хэлгүү баачга цомоо барьсан. Тэгэд минийх юм байна гэдэг итгүүлэх тайсны артлаас хүн сертификат юм гаргаж ирээд миний нэрийг харуулад. Тэгээ би ямар ч байсан нэг шагнал авчлаа. Гэтэ юу гин би мэдээгүй. Ай хурдмаар гац. Тэгээ хэлгүү хүн гэдэг чинь. Тэгэхээр I love Mongolia. Thank you гэж хэлчихээ буусан байхгүй амар тийм. Гүрх мастаа жоох өгөхд тэгэл гарч ирээл өглөө л хэлсэн бэ. Юу гин мэдэхгүй. Тэгээ хөрхи манай консулын газрын консул яг тэр үе байсан консулын газрынхан байсан. Тэгээд яг консул нь Малайзд нэг хэрэг бүртгэлтэй байсан. Тийш нэ шүүх хуралц суучаад буцаж ирж гэнэ гээд. Тэгээ хөрж ирээд уулзаад энд ингээд нэг бие үнэлэлт өөр хэрэгэл гардаг болохоос ийм гой баяр хөслтэй юм болж байгааг баяр хүргэе л хүрхэ хамтаа элчингийнхэн газар консулын газар байхгүй тэр консул гэдэг элчин байхгүй аавч торт морцсон гэсэн үг л нэг хөөхөн тийм юм болчихсон шүү дээ нэр зэцгээ яг наач өгнө шүү хэлгүү нөгөө хэлдэн шүү дээ энэ хэлдэг шүү тий таны хэлний хязгаар таны ертөнцийн хязгаар гэж ялж яахгүй юм тий ялж яахгүй тэр фестивалд очижээ байжсэн чинь тэр нэг испан хүн байсан аа саарач л энэ жил гэсэн чинь лаа тэр нөгөө нэг оранжийн тайшир сахралтай баахан л юм яриа ваа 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 тэгээ над руу хараад ингэхэр би чинь хэлгүүдүүлээ нөхөр ингэ л тэгтээ би яриад байгааг ин ойлгоод байгаа байхгүй би өөрөө гарч ярьж чадахгүй байгаа байхгүй тэгсэн чинь ингэж ярьж ирсэн надаас асуухгүй та англиар ярьдгүү гэд тэгсэн чинь ойлгоод ярьдгүү гэд тий ярьдгүү гэд тэгсэн чинь хинээс тайшраас тэгэхгүй энэ хүн тэгээ ямар хэлээр ярих уу гэд амир хийж ямар хэлээр ярих вэ? Монголын гэсэн ч. Тий, тэгэн гут нь би ойлгочоод монголын гэсэн байхгүй. Тэгвэл ярихгүй байсан. Тэгвэл ярихгүй байгаа нь гэж ойлгоод байгаа байхгүй. Тэгээд монголиа. Ягсэн чинь саваад байсан нөгөө. Тэгвэл би яг тэрний дараагийн наашаа ирчээд амар сонинд үгэлт гэсэн байхгүй. Хэл хэрэгтэй. Хэл хэрэгтэй. Үгүй ээ. Тэг чи яаж сурсан? Тэгэл юу англид очиж сурсан. Англид сурсан. Тэгээд Америк яваад сурсан. Ийм байхгүй хаа. Тэр Испани хүний чинь хараа хоёр дахь хэл нь англи хэл байхгүй юу? Аа. Тэгээ манаа айгу ичтгүү заа ёо. Эндүүс Америкт ч бол дэлгүрт ороод My daughter is Miss те. Miss гэдэг үг намайг хизээч би Miss штэ. Miss My daughter live in America гэл ингэж ингээл амар хэцүү ярьдаг. Аавч нь Украинд сургуульд өгсөн байхгүй манаа. Орос хэлтэй. Айгу сайн хурсаар ярьдаг. Тэгсээр нэг хоёр дахь хилээ мэддэг болохоор гурав дахь ингээд айгу ойрлцоо өгнөд ашиглаад ингээ яриад байдаг. Тэгээ би аптгийн ярилт амар муухай ярьж байна гэл. Аа өөрөө урд нь ярьдг байсан би ч аавга ярих шоолоод. Тэгээ манаа аав тэгж хэлжсэн байхгүй. Миний хөө те Америк үндэстэн гэж байхгүй нэгдэж тэ Америкуудын ярьж байгаа нэг Америк сурдаг байхад ирдэг байсан. Америкуудын хоёр дахь хэл нь те дандаа нэг гадны хүмүүс эмигрант буюу гадны хүмүүс ирсэн Америкийн уугуул иргэн чинь нөгөө өвөө индианууд шүү дээ. Тэгээ хоёр дахь хэлээр ярьж байгаа хүмүүс те энэ хүмүүс чинь анхны ууган хэл биш учраас энэ хүмүүс гэсэн алдаа тутагтай ярьж байгаа. Ягаад гэвэл англи хэл хүн болгоно ихних дэлгэдлэгийн хүн болгоно хоёр дахь хэл гэдэг учраас айхгүй ичгүй ярахад би бинт ойлголцсон гэж хэлсэн байна. Тэгэхээр та өөр ойлгоод байгаа зү? Тий, ойлгоод байгаа. Тэгээ манай аав шиг нөгөө ичихгүй байх хэрэгтэй байхгүй юу? Зүгээр л ярь. Ягаад гэвэл тэр Испани хүний ч гэсэн хоёр дахь хэлнэ. Тэгэхгүй юу? Тэгэхээр тэр нэг аа энэ алдаатай ярь чинь галаа алдаатай ярьжлаа гэж бодохгүй шүү дээ. Тэр хүн ч гэсэн өөрөө алддаг. Одоо бид нар нөгөө гадны нөгөө турк мөрк найзуудтай ч юм уу ингээд бид нар ингээд алдаатай ярьж л байдаг. Америк хүмүүстэйгаа ч гэсэн найзуудтай ярихад алдаатай ярьдаг байхгүй юу? Ер нь слангууд нь тийм болоо авчдаг. Тэгсэн ч гэсэн яг алдаа гэж харахгүй ойлголцоод яваад. Тэгэхээр ичихгүй л байх хэрэгтэй. Тий. За яаж ин гоё л болж байна. Гоё болж шүү дээ. Тэгээ хоёулаа л ганцаараа ярьсараа дуусчихлаа. Та чинь гэдэг амар сонсдгийм билээ шүү дээ. Сонсноо сонсно. Сонслохгүй яах вэ бас тий. Тий. Аа. Стад ганц зоргоороо ярих нэвтрүүлэг байна даа л гэж би бодсон. Анх гарч явах гэхдээ яг ингээл зоргоороо л ярих боломжтой. Түүнээс нөгөө бусад нэвтрүүлэгч нэг дүрмж гэх юм уу юу ч гэх юм. Тэгэл бие бариал нэг дүр эсгээл өөрийнхөө байхгүй. Ямар санд одоо ингэдэг шүү дээ. Хөөх чамаг ийм хүн гэж бодсонгүй. Аа. Гэдэд нь шүү дээ. Чиний бодсонд би ямар буруутай юм. Тэ. Гэтэ одоо
тэгж бодсон хүмүүс би буруугүй гэдгийг одоо та нар ойлгож байгаа заяо. Яг нөгөө өөрхийн хамтанч яг адилхан л байсан юм биш үү гэж утдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан. Бид нар ч нөгөө нэг юу гэдэг би бол та хайдаг бодход бол тийм олон танил хүн биш байхгүй яг үндэ. Хэрүүл урал хийдэг болохоос миний одоо тэр урлагийн мөрлөгийн юм байхгүй шүү дээ өөрхийн. Тэгээд тэр Mongolian connection дээр хүрхийн над амраах над соёлын тэр үнэ ажилта амраахын кино би тоглосон дараа өгсөн. Ямнаас тэгсэн би ичгүй. Пүү би ингээд юу солинд байна юм уу ямар юм аягээд энэ мөд тэнэг улгаад чи өндөгшээд энэ ер нь яасан гэж Монголын уурлаг мөрлөг гэдээ уурлаад байдаг шүү дээ. Тэгээд тэгсэн чи амраахаа би ичээд гэтгсэн баг. Чи юу яриад байгаа юм бэ? Одоо гэрнээ чиний авсан Азийн шилдэг жүжигчин шагналыг Монгол юм битүү авчраагүй тэр том наадмаас. Тийм учраас энийг түр харахгүй маяг бид нар олж харах хэрэгтэй. Уурлын хүмүүс гэд. Яг үнэ. Тэнгүүт нь би ойлцсан гэд ингээд ойлаад байдаг шнь нөө амар олон жилийн дараа намайг ол намрах тэнгүүт нь би бүр амар ойлсон шнь амар огшсон. Тэгээд айгу сонь санагддаг юм байла бас хүлээдэг юм шиг аамш. Тийм шүү те. Тэгээд усаас ингээд хараад үзээсэ гэд хүлээдэг юм шиг. Би анх чамаг ингээд харчаар эн тэнд ингээд үйл ажиллагаан дээр ивэнтүүд дээр ингээд харахаар ингээд чи шиг ингээд зэмбигээр ингээд цэнцгэлээ гой хүүхэн ингээд зогсчихийдэг. Тэгэхээр ингээд хоёлоо бол яг өнөөдөр ингээд гой ярилцаа суучаан анхны тохиол. Анхны тохиол. Анхны тохиол. Тэгэн гот жишээ би тэгж боддгоо сонхоо. За хин цэцэг бол их юм жоо их замтай жоо амбисэн бүртэл таварч байх та. Энтэй дуурч бол бас төв байх та гэдээ яжсэн чинь нөгөө гармагийн нөгөө нэг зэрлгүүтэй нэг кино байсан шүү дээ. Яа, Johnny Depp тоглодог зэрлгүүдийг хүлээх үүлээ тийм. Тэр киноны нээлтэн дээр улам бид хоёр нээлтэн дээр очиж чамтад таардаг байхгүй. Тэгсэн чи шууд ингэж хурж ирсэн. Хөө ши ямар хөөрхий юм бэ гэх улам бид хоёр ингэж зогсчихсан байхгүй. Хөө ши та чи ямар хөөрхий юм бэ гэд бид хоёрыг эргүүлж байгаа яваад гэсэн байхгүй. Тэгсэн бид хоёрыг гайхт. Энд чи юм бэ юм бэ? Энд чи юм бэ юм бэ? Яг тэгчихсэн байхгүй. Тэг хүн бодвол яг ихэвчлэн нөгөө юм гаднах байдалч гэдэг юм уу? Ингээд ерөнхийдөө ингээд юм харагдах байдлаар нэг айгүй хүнийг дүгнээд идэг тийм. Тэг энэ миний дух айгүй том алдаатай байхгүй юу? Ингээд том духтай. Тэг яаж хад миний хараач нь хасах 4.25 байхгүй нийтлэн. Тэг нэг нь 2.75. Тэгээд айгүй муухай үлийг ч хартаг. Тэг тухаараа харна. Тэг хүмсгэн ядж байгаа бас айгүй гоё тод гэж магтчихгүй юу? Ярьж. Тэг ингэж харахаар айгүй муухай харагддаг юм шиг санагдсан. Ууртай харагддаг юм уу? Тогшин. Тэгээд ийм том тухан дээр чинь хар өмсгтөө тэгээд ингэж мингэж харагдахаар энэ айгу их цантай тэнэг хүүхэн байх гэж боддтой юм шиг л шүрхэн. Уул нь аль бич айгу мангаран амт байхгүй юу? Ерэн зүгээр л ингээл өхөхөө гэнгээ явж байгаа байхгүй юу? Тэгээд ингээл хүн юм яриахад хөө чи юм байсан юм гээд би яг яатсан юм тий. Хүн чи хөөхэн гарахын тулд зург мурга ингэж мингэж хахуулна л хэцтэй тийм үү? Тий. Ерэн тэгээд би нөгөө сайн ингээд шүд мөдөө анцлуулаад инээсэн би н аппараттай байсан байхгүй юу? Тэгээд юу ч аппараттай байсан сош ингээд нөгөө инээж зурга авахгүй ингээд тасчтэй юм байна. Тэгээ энийгээ зурга авахгүй хүү энэ яг нэг сонин харагдаад байгаа. Ингээд намаа нөө инээсэн зургийг хизээж хараагүй удцсан. Сүүлийн 3 4 жил. Тэр хүмүүс бас тэгж тэр нь айгүй сонин харагддаг юм шиг. Яг үнэ. Одоо ингээд манай эхнэр дээр хүртэл наа чи ингээд айгүй их юм байдаг байхгүй. Анзаардаг байхгүй. Мэтэж одоо хөөхөн бүсгүй тий. Тэгин гууд ингээд хөөхөн хүн уурж болдог юм. Харин тий. Тий. Ашиж болдог юм уу? Ашиж болдог юм. Тэгэл мэдээж тэр чинь хүн юм чинь хариу үйлдэл үзүүлэн тэ ингээ штэ тэгэн гут үх нөгөө хөөх охин чи ямар хайштай ядаргаа хайштай юм бэлээ тэгэл тэ тэг тэр хүн чинь хариу үйлдэл үзүүлж таа үзүүлж штэ тэгэл ингээ эн тэн доочирч мачлаа хүн аваа могоо нуур утаа ой болооч чи одоо ягаад дараад байгаа юм та одоо болооч настай юм байж мэж гэл араас ирэлтэн штэ тэгэн гут эргэж харж марсна хөө чи эсвэл нэрээ эсвэл чамаг чи эсвэл гайгүй юм байх гэсэн яа би гайгүй байлаа гээл тэгэл ажил амьдралаа халтаал 15 хүн урдуураа харуулаа тий. Тийм байхгүй шүү дээ. Яг л адилхан хүн бидтэй бид нар чинь. Яг үнэ яг үнэ. Тэнгүүд энэ муу ста нэрэ тэрэн дээр харсан чи ста нэрэ хэрүүл хийгээ явж исэн авч исэн. Ааштай ста хогийн үг хэлсэн юм байж гэж юм билэн шүү дээ. Ста бүр амар байлаа чичрээ юм билэн шүү дээ. Яг тэгдэг хогийн гарууд нэр хүмүүс байж шүү дээ. За чирс ёо чилийг гаргачихлаа. Өнөөдөр бол баярын өдөр. За энэ хүү олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдрийг за мэдээж энэ бол эрхээ хамгаалах тийм шүү дээ тийм ээ эрхээ хамгаалах эрхийнхээ дугарч төлөө дугарсан одоо тэр үйлдвэрийн ажилчид анх гаргасан үгүй тийм үү тийм шүү дээ одоо нөгөө нэг Америкийн чөлөө Английн чөлөө нөгөө анхны нөгөө нэг үйлдвэрийн ажилчид эмэгтэйчүүд анх бослог гаргаж тийм эрхээ эрхийнхээ төлөө дугарсан өдөр баг. Тэгээ энэ өдрийн талаар юу нэг гэж боддог юм. Эрхээ хамгаална гэл нэг одоо юу гэдгийг оо чи эсвэл бэлгэсэлт аа гэдэг байгаа юм шиг байхгүй. Би бол айгүй эрхээ хамгаалдаг юм гэж боддог. Гэхдээ Монгол улсад эмэгтэйчүүд эрх хөндөгддөггүй.
бид нар маш эмгтээчүүдийн эрх хэрэгчлөө гидэлдэг улсад бид нар амьдардаг. Хамгийн азтай. Хамгийн азтай. Гэтэл одоо юу гэдэг вэ? За би ч одоо ингээд харахад хоёр улсад амьдарчсан, Англи, Америкт удаа хугацаар амьдарчсан. Ингээд харахад эмгтээчүүдийн эрх гэж бид нар гендерийн асуудал аягүй хөндөгдөж байна гэж ингээд ярьж байгаа. А хүмүүс аягүй харагдах хүмүүсэр. Тэр бол яг нэг улс төрийн хувьд бол гендерийн асуудал яригдчихэж болно. Эрэгтэй хүмүүс нь илүү зөвлөх мандат нэг эмэгтэйчүүд багтдаг гэдэг ч юм уу, суудл байгуулдаг гэдэг ч юм уу. А түүнээс нийгэмд гараад явхад эмэгтэй хүнийг ялгарлан гадуурхдаг. Эмэгтэй хүний гендерийн асуудал бол асар багтдаг. Бид нар аягүй эрэхээрээ хатцсан юу гэдгийг аягүй сайхан орнд амьдардаг. А гэхдээ энийг нөгөө нэг өвлүүлэхдээ бидний эцэг эхчүүд аягүй гой өвлүүлсэн байхгүй биднэрт. Яг одоо бидний үед тэр аягүй гой ингэдэг май гэдэг эмэгтэй хүний эрх, эрэгтэй хүний эрх адил тэгш арчилсан зарчмаар амьдрах. Бүх юм өвлүүлсэн. Энийг аюу гой бид нэхэд нөх хүүхдүүдтэй өвлүүл хэрэгтэй. Өвлгөрлөн дуурайлвал чөвлүүлж одоо энэ сошиал орчин медиа хөгжцсэн байна. Эмэгтэй хүний эрх юугаар одоо хаагддیں۔ тэ зөрчигддیں۔ Энийг нь бас аюусаа ойлгуулж хэрэгтэй. Гэтэ бид нар ер нь яг энэ тал дээр Монгол эрхтэй хүмүүс өөрсдөө маш ууж байгаа хгүй юу? Монгол эрчүүд ер нь ууж штэ. Тэгэл манайханд гэдэг юм архи руу бурууч хэлтэй. Архиугаал ууцсан хүн яах вэ? Тэгэл өөдөөс наваа ер нь хараа ийм байхгүй юм дэ. Монгол эмэгтэйч аюу хөдлөмөрч ар гэрээ маш сайхан авч явдаг. Хинээс тутахгүй бүх хэдийг төмпөн шанага өөр өөртөө өөрөө золон болонгоо нүхрийгач барин зарим суулгаад гүдэг байхгүй ажлаа яг л тийжээгэл үүрэлэн. Нөгөө бас нэг хүндлэл нөгөө эцгийн эрэгт ёс гэж нэг байсан дээр үед тэр нь жоохон надад бас дутагдах. Надад ч гэсэн тэр дутагддаг яг үндэ. Дутагдах юм тал байт юм. Миний аав ямар гоё ээжийг хүндэлдэг байсан. Ээж ямар гоё аавыг хүндэлдэг байсан. Тэгээд одоо нөгөө бямбагийн цэцгээ эрэх шарчин даврах гад байх зан аран шин надаас гардаг байхгүй юу? Эхтэн үний ямиг уртхан гүйж ор шийддэг ч юм уу те. Нэг иймэрхүү аа би л одоо эмхтэй хүн гэсэн шиг байдлаар ер нь эмхтэй үнийг чи ингэж болохгүй болохгүй гэсэн суужидаг байхгүй заримдаа. Тэгээ би батэн жоохон дэмний хүн жоохон даврах гад байндаа гэд өөрийгөө жоохон дарж товлдог байхгүй юу? Тэгээ ер нь бол Монгол эмхтэй хүмүүс бол маш гендрийн эрэгтэгш газар. Аюугаар арчсан зарчмаар амьдэрдэг. Түүнээс эмхтэй хүн ажиллах хийж болохгүй, эмхтэй хүн эмнэлэгт үзүүлж болохгүй, эмхтэй хүн одоо юу гэдэг автобусанд сууж болохгүй, эмхтэй хүн нийгмийн хандлагыг авч болохгүй, хорой байхгүй. Хорой байхгүй. Тий. Бид нар яаж сэсгэл юм байдаг эмхтэй хүн энэ овоон дээр гарч болохгүй ч гэнэ. Тий. Ямар овоон дээр л гарч болохгүй. Тийм байдаг. Тийм байдаг. Тэрнээс ш бусдаар бол тийм байх. Бусдаар бол хизээч тийм байх. Бид нар эрэгтэй хүнээс илүү их хэдэл нүхэс бүр болохгүй л одоо яат гэж бид нар чинь бүр байлтж байгаа далалцж байгаа их хэдэлдэг болсон шүү дээ. Чарльз Буковскийн сая нэг шуудан хороо гэдээ би армаар юм уушгүй. Тэгсэн чинь тэрэн дээр Буковски ч өөр амар хаард шүү дээ. Амар хаард ард текст өччихсэн шүү дээ. Тэгсэн чинь тэрэн дээр нэг тийм балер текст гарч идэг байхгүй. Тэгсэн чинь нөгөө Бетти гээд нөгөө юу найз бүсгүүд тэгдгийг нэг юм шаарддаг. Тэгсэн чинь Буков юу тэрэн дээр дүрэн тэгж байгаа юм. Муса яатууно та нар үргэлжил тэгш ирэх гэж солиортой биз дээ. Тэгээ тэгшгүй яач чи. Юунда таваад байгаа. Илүү хөдлөх гэдэг. Илүү хөдлөх гэдэг ан чи. Тэгээ би тэрийг бүр оншиж чадаа ухтлөө юм яг. Юм Буковскийс байлаар заваан тексттэй навш шүү. Гэхдээ ер нь ирэх хэдлэн гэдэг маань үзэл бодлоо илэрхийлж ирэх хэрэгчлөө хамгаалахыг хэлдэг болохоос ирэх хэдлэн гэдэг ихтрүүлж уугаад хитрүүлж ирэхтэй хүний дээр сандаалж суугаад би л эмхтэй хүн гэсэн юм яг уртаа төвчлөхгүй байхгүй. Гэтэл тэнгүүл бид нар хүчтэй шүү дээ. Харин нөгөө нэг бидний нөгөө нэг хүчрхил гэдэг талаараа бол тэр эрхээ аягүй хамгаалахтаа задуулаад гэртээ суугаад байх шүү дээ. Эрхээ хамгаалах гэдэг чинь хүчрхийлүүлэхгүй байх боломжийг олон нийт тунхлан зарлаад тэрнийхээ эсрэг тэмцгийг л ирэхэд хэлэх гэдэг. Шар айрганд хамгийн тохиромжтой даруулдаг бол шууд хэрглэж болдог үндэсний бүтээгдэхүүн идлэг jerky. Үндэсний бүтээгдэхүүн нь үжи. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг condition эрүүл мэндийн ундаа. За өнөөдөр бид хоёр халамцуу яраа нэвтрүүлгээ Алтан Гац ресторанаас явуулж байгаа. Явуулж байгаа. Тэгэхээр Алтан Гацынхан маань Алтан Гац бол угаасаа амар гоё хоолтой. Хоолороо бол ер нь сүүлийн үед бол маш их нэрд гарч байгаа юм гоё ресторан байгаа. Тэгэхээр Алтан Гац ресторанаас хоёлаа нэвтрүүлгээ бэлдэж байна. Тэгэхээр бид хоёрт ийм гоё яа би отолцсон юм шиг байна. Амар гоё.
ийм гоё хоол оруулаад ирсэн байна. За ингээ хоолоо. За тий ингээд. Бүр гэртээ ингээд хийдэг болоо та нарыг бүр алсан. Өсти янзын. За сайхан хоол идэрэй. Би ч яг нөгөө нэг жоохон хоолны дэглэм бариад байгаа. Тэг би яах юм. Таг өдөр аим гоё харагч байна. Бүр аим хаши хүүхдүүдийн хүндлээд бүр пижак мижакаас байдгаар шахаад бүр алдсан шүү. Яаж ч яасаа бүр цэвэрсэн байж дээ шүү. Биш пижак гэснээс нээрээ би энийг ярих юм атсан байж дээ. Уучлаарай. Хөдөлгчийн ховцыг хаа за ингэ тавьчих юм бид. Тий. Нэвтрүүлгийн хөдөлгчийн ховцыг Улаанбаатар хөтөлгүүрийн 3 давхарт байрлах Forehands дэлгүүр ивент идэж байгаа. Эхчүүд, эмэгтэйчүүд, охид бүсгүйчүүдийн хүндлээд баярын өдөр ийм гоё симбигээд те. Алжина наач уу, алжина тэр аюу гай. Ороод ирцэн байгаа. Тэгэд энэ угаасаа нөгөө нэг хослолын үед чинь ингээд хамгийн гол тий, хамгийн гол зүйл бол бид айгүй гоё сууж авах хэрэгтэй те. Гоё суусан байх хэрэгтэй, ингээд таарсан байх хэрэгтэй. За тэгэл нөгөө хөдөлгөхөд гоё чөлөөтэй, хөдөлгөхөд их гоё чөлөөтэй байх хэрэгтэй гэдэг юм уу. Энэ Forehands-ийн одоо энэ данда Итали брендийн костюмнууд орж ирдэг байхгүй. Тэгээ одоо өнөөдөр чи ингээл тээ Италийн декорди уугаа, Итали хослол өмсөөл яа. Бүр тасралтай гайхуулж байна ер нь. Наа тэгээ үе одоо хулигчтэй одоо ингээл декордигаа барил энийг өмсөл одоо бас гэртээ яа армаачлаг бахтай хэсэг шүү дээ. Урд нь гарчээ. Үзүүлэл. За хоол өдөр. Хоёлаа хоол хоол өдөр тий. Би бол үхрийн мах бол идэж олно аа болно. Үхрийн мах ч ямар тархалах вэ шүү дээ. Тий, үхрийн мах идэж бол. Тэ та бүр өстэй амар цэмэр болчихжээ. Жимбич ч. Жимбич, жимбич, жимбич би. Ер нь тэгэл ингээл эрэхтэй хүмүүс чинь ийм болчоор нэг хажуу та хараал нөгөө нэг бид нар чинь бас ингээл амар урам авдаг шүү дээ. Ямар харагдсан. Яа, ямар хөөрхий юм бэ гэвэл алгаад шүү дээ шүү ингээл. Ямар хөөрхий юм, ямар хөөрхий юм бэ хараа хараа. Хичээгээд харна тий, хөөрхий юм тий. Урам аваад тэгээ та нартаа хөтлөгдөд бас ингээл бид нар чинь бас нэг гоё сайхан болчихоо гэхэл ингээл хомсог хомсогсаар хомсог хомсог босчнаа сайн жагсаар. Тэгээд ер нь ийм байл шүү дээ. Би сая нэг одоо 40 хэргэм насныхандаа урайлаг гаргасан. Гүзээ баяртай гэдэг. Йой, танд одоо нэрээ гүзээ гүү үсгэж айлгаа. Тийм одоо гүзээ баяртай гэдэг тийм урайлаг гаргасан. Тэгэхээр яах вэ гэхээр мэдээж одоо энэ нэг дээр үйд нэг тийм чи санаж гинүү нэг тийм гүзээ модонд орцсон байсан нэг тийм үе байсан шүү. Ингээл аа ингээл ийм гүзээтэй гүзээгээрээ зодлох гэдэг. Нэг гүзээгээрээ зодлох гэдэг юм яах гэдэг нэг гүзээндээ найдсан нөхдүүд энэ тийм ингээл петэд үсрээл нэг тийм бүдүүн алтан гинж зүүчээла петэгаа. Энд дэс өнгөтэй. За энд дэс өнгөтэй тэгэл ингээл ярваагаал тэгэл энэ хойдолт нь ингээл маш олон тий нөгөө идрээгийн хилдэг шиг нөгөө ийм маш олон юм давхраа үрчлээ үүсцэн тэгэл ингээл петэд үсрээд энэ үе хоцрогдсон байлээ залууч удаа. Тий эрүүл үе. Тий одоо эрүүл үе тий энэ гүзээ гэдэг юм чин тий илүүдл одоо нүүрс ус шингээд ээш нэгэд наашхан урагшин ингээд таавар алж байгаа юм байна шүү. Гаргаад ирчлээ. Тэгээд олон их ч гоё яах наргагүй мэд хажуудаа ийм хүн тавьж гарч өөргөө тордохгүй бол хоцрогдох гээд байдаш шүү. Ингээд галаач гангараа авчлаа шүү гэдэг нүрээ бодоод байдаш шүү. Тэгээд тэгсэн чи манай эхнэрийн ажлынх асуус гэсэн галаа яасан залуу охин дурлцсан байна. Аха. Тэгсэн чи юу яасан ингээд тэгсэн чи гомитгүй турч мураас юм би гэдэг ингээд цанас л өөрөө тавтаад ахчихсан цаа чинь аа дургаад байдаг цааш яасан дурлцсан юм уу гэд хулангийн өмнөөс хардаад байсан гэсэн сургаа нагаад тэгвэл хулангч гэртээ яриад алуу гээ би залуу охин дурлаагүй үзэгчтэй эхнэрээ дахин дурлуулахын тулд зүтгэж явна яг зөв одоо хулангч ч гэсэн хамгийн гой насны явж байгаа сте бүцэцгэлд явж байгаа сте тэг яаж яха тайзан дээр гоцрогдсон шүү өөрийгөө дурдахгүй болохгүй шүү нөө фэнүүд амар удаа бүр цангацсан юм шиг хүлээж авсан тэгээ өнөөдөр аль нэгэд манай энэ Forehands хэн маань надад ийм гоё хосол бэлдэж өгсөн алсаа аснаа ч юм уу алж ийн хөө ийм гоё юм цэцтэй ийм гоё сууцсан бүх юм таарсан гонжомч цаанаасаа гоё тий үн цэнтэй нэг гоё яг үнэ амар гаргаж байгаа юм байна зах махныхан эсвэр эсвэр саагүй би ч бас аюу ядаргаатай гарч ирсэн юм бол юмиг өрн л ингээл харахад өөгийг нь олчих гээд байгаа гэдэг гарч ирсэн. Наач аюу гол сосон байна. Тэг би ч бас нэг хослод багтахын тулд жингээ асч гүйсэн багхгүй. Аа. Чекгүй ингээл юм балбигаад ингчөөд төрчээ тээ. Тэ ингээд хаш. Болж штэ та одоо. Тэг ийм сайхан Монголын үзэсгэлэн гуаг нэг таас нэг ачтай ач гэж. Хажууд нь бас нэг юм балбиас юм нэг таг өгөөд гарч аюу гэсэн тийм штэ. Намрын тарах шиг юм.
Бүр эдээшээ бүр бялгцсан гар байж чинь ингээд бүдүүн гар байж чинь гэдэг. Тэ. Ингээд бооцсон боодох шиг ингээд бац маш. Одоо тэнийг үе гис гис гаарсан чи хулыгч бүр алгаад ирсэн. Бүх юм гоё аа. Амар гоё байна шүү. Тэ. Хүүх ингээд юм ихтгэн эхлэхгүй явтал гэж лээ. Тийм үү? Тэ ихтгэн эхлэхгүй явтал. Тэгээд 2 жилийн өмнө ихсэн бол хоёул алахгүй юу гэдэг. Жишээ нь одоо нөгөө нэг аз жаргалын гормон гэдэг шүү дээ. Тий. Серотонин. Тий. Тэгээд нөгөө заримдаа бол би нэг юм хэрүүлэн шанартаа пост тавьчаад тэрнээсээ өөрөө айгүй их тийм тилт аваач гэдэг юм уу эсвэл ингээ хүмүүст орно орж ирээд ингээ ингээ нүдэд байхаар би айгүй хямрангуутаа шууд тэр пост устгачихдаг байхгүй. Түг түг түг. Чамаа харахаар чи бол айгүй тийм зөрөгтэй. Тэгээ тэрийг нөгөө нэг хэрвцээ нөгөө үг хэлсэн болвол үгэндээ эзэн бай тэрийгэ дааж чад гэдэг шиг чи бол намайг бодох юм бол хамаагүй илүү сэтгэл зүйтэй юм шиг надад санагдчихэж штеп. Өмнө нь яг тань шиг хэдэг гэсэн байхгүй юу? Аа. Устгаа наа чин заа яш шиднэр юм юм юм. Ер нь бол түрүүн хэлчихсэн ш нь та. Ер нь босон болоогүй юм дээр ороал тэгээ өөрийнхөө зөв ч юм уу буруу ч юм байнгын бүх юмд энэ орж ийн гэл ингээд өгдөг. Яг одоогийн нөхцөлд бол орхоос өр харахгүй байх хаа. Бид нар чинь нөгөө нийгмийн ламтан шүү дээ үрх юм. Түүнээс галаа тустай гараг дээр амьдраа цэцгээ тустай гараг дээр арт өмнөөс тустай амьдрахгүй байхгүй юу? Яг гараал төгчрэлтэй галаа цэцгээр яг айлхан толчоо. Яг гараал хүүхдээ цэцэрлэгт өнгөд цэцэрлэгийг суглаа. Яг айлхан галаа цэцгээр цуглаж байгаа байхгүй юу? Яг үнэ. Тэнгүүд энэ хэвлэл мэдээллийнх нь чинь өөрөө ингээл амарлаг ингээл хараад бус мус гэж байгаа боловч хэвлэл мэдээллийн арт болгон нэг ус төрч бач гавчдаг. Нэг хуйл санаачлагч хүн байждаг. Тэгээд нөгөө хэвлэлийнхэн чинь бас ингээд аюу төлбөртэй мэдээ явуулдаг. Яг үнэндээ үнэн зөв хаалтын гэрээгүй мэрээгүй гэлэн гэдэг бүгд л хаалтын гэрээтэй. Нэг сэтгүүлч дуутахад л өхлөө хатлаа одоо энэ цэцэрлэгийг ч сурчлаа. Хин ирэх юм гэж хэрэггүй шүү дээ. Тэгэхээр би нийгмийн амьтан учраас нийгмийнхэн тулгамдж байгаа бүх сэдвэрүү энэ сэтгүүлч хийх байгаа юм. Яа бид нар хийж болохгүй. Иргэн би дуурмаар шүү дээ. Тэнд би ингээд нэг нүгдийн сая төгрөг авчаал сармууса сая төгрөгөөр хийлгэсэн сая төгрөний бартер хийсэн тий. Сармууса баян сурталчилж байгаа хооронд би нийгмийнхэн аймаг ярьж ивэл тэр сэтгүүлчдийг дуудаад тэр хүмүүс нь ирэхгүй байгаа тэр хэрэгцээтэй газард нь хэрэгцээтэй асуудал нь хөндөж чадахгүй бол би дуурайд үйл тоо. Яг ч тэр олон хүмүүс намайг хараад байгаа. Тийм мэдтэй. Тэгээ тэрнэр эхлээд нүдүүлт өгсөн баг. Би шантраад нүдүүлт өгсөн тэгэд устдагдаг, даалт хийдэг юм байла. Тэгээ одоо болохоор би болохоор үгүй гэд. Яа дэ? Сонсог хараг тэнд нэг иргэний асуудал яг надтай адилхан хөндөгдөж жахад тэр телевизэн нэрээ тэр сэтгүүлч радионы нэрэд сорилцлага аваад бэлдэж чадахгүй бол нийгмийн асуудал хөндөж чадахгүй бол тэгвэл миний Facebook юуны тулд 200 мянган хүн намайг тагтیں۔ Миний Instagram юуны тулд нэг 200 мянган хүн тагтیں۔ Яг надтай адилхан нийгмийн хэрэгцээ шаардлага тулгамдсан хүмүүсийн асуудлыг би хөндөөд яриад үгэй. Над руу чулуу шиднө, пицца наах уу яарно, хараано, тэнэг хөхөн, чиний ордог сэдв, ордгоо сэдв гэж хуваано хамаагүй. Яг гараал явахд бид нарт бүгднтэй нэг төр сэдв толдог байхгүй. Тэгэхээр миний сэдв чиний сэдв гэж яахгүй нийгмийн амт нийтийн асуудал байхгүй. Тэгэ тэр нэр одоо би айдгүй. Хэрэлтчил тэгэлтэ доор нь ороод чулуу мулууга шидэд над руу хараагаад энэ тэнэг хөх эргүү хөх завтаа хөх ажилгүй хөх яасан хөх яасан ийсэн. Гэхдээ тэгвэл тэнд нэг орчоо бумагийн хүмүүсийн амьдралынх нь асуудлыг би энэ цайхан амьдарч байгаа гэл энд би хум сурууга буцна гайх болол гой хоол идчих байгаа гайх болол ингээс суухад би тэгвэл нийгмийн амьтан байж яах юм. Би нийгмийн өмнө хүлээс хариуцлага үүр мэр шүү дээ. Тийм үстэй. Ганц нэг хүн таньдаг боллоо гэл оодрол амраа хардагцэн дээр аваачичаал те хүнээ байж болохгүй байхгүй. Яг гараал миний өсгсөн хүмүүжсэн хоёр хүүхд гараал бустай айдлах нэг нийгэмд амьдарч би үхэд үгүй яах юм. Тэр нийгмийн төлөө хэн дуурах хэвээр юм бидний дуурах хэвээр. Тэгээ би бол одоо энэ сэтгүүл зүүн мэтгүүл зүүд те тэр нэг авах юмгүй болцсон. Тийм болохоор би хинээс ч авахгүй тэнд арт түмний төлөө би дуурайл би сайхан амьдралаа гэд яг энэ амьдрал хэцүүдхэд бол би үхэд өөрөө гараа авч шатал надаа байгаа. Гэтэ тэнд шаталгүй ирэхдээ өмнөөс би дуурна гэдэг бол миний хувьд нэр төрийн хэрэг. Над руу 1000 чулуу баас хаан нохо одоо хулгайч наах уу юу гэсэн ч байсан хамаагүйгээр би зүр тэнд ирэлхээр байж гэж би бодсон. Тэлээгээ би муудах юм чи яах юм. Тэрийг ойлгох болсон байхгүй. Тэгээ би пост бичижээд хүчтэй байх зангаргийн арт өмний артлын тэр нэг юм ихтгэл найдвар над төрсдөг болов уу гэж би хардаг шээ. Тэгээ айдгүй одоо яа гэв. Тэтэ дрэнгөө нэг нэр хоёр очиход дууссан. Яваагүй амт унтаагүй амтан хийгээгүй одоо юм ч алга болчлаа шээ. Мухаагаар хилэгцээрээд яг дүүд өнөдөр те. Аа энтэй явчих ин энтэй баргалж явуулдаж гин ингээд ингэсэн гин гэл бараг хүн хүний хүүхэд гаргаас уулаад байдаг. Оо, бараг хаа нохош ингээл байж байдаг ингээ те. Амар мухаар хэлдэг байхгүй хүмүүс чинь. Тэгэл мэдхгүй юм аа ингээд ярина. Тэлээгээд би болгоомдтгүй яах вэ тэр нөө яг өнөөдрийн нийгмийн асуудал хүнд хэцүү асуудлыг тулаад энийг ярьж байгаа хүндэж байгаа учраас энэ итгэл дайрлт над руу ирнэ. Ийм болохоор л их шгэл энэ ярих нь ярьж л ойлгоно ойлгоно гэсэн. Тэг яг энийг ингээл хараад байхад нэг одоогоос 4 жилийн өмнө
ярснаас илүү өнөөдөр ярахад намайг хүлэн шүрдэг хүмүүс энэ бачка нэрэн гэсэн тий үнхээр яг ярддаг шүү. Энэ бачканы хутлаа ярддаг шүү. Энэ бачка мөнгө өгөхөөр л дуурдаг гар биш шүү. Энэ өөригөө бодоод ингээл энийг би ингэсэн чинь тэгсэн байхгүй энийг ингэрэ гэдэг хүн биш юмаа гэдэг аюу сонголох гэсэн. Төлөвлөн шүрдчихлээ. Зөв зөв. Одоо ингээд жишээ нь би бол нэг талаар бас тэгж боддөг юм аа. Эмэгтэйчүүдэд нөхөрлөл байдгүй гэдэг үгтэй би бас нэг тийм санал нийлээд байдаггүй. Ягаад гэхээр жишээ нь манай ээжийн тэ хар багын 10 жилийн 2 сайхан найз нь тэ цэвэг ихч оюу ихч гэл 2 сайхан найз нь өнөөдрийг хүртэл ээжтэй сайхан нөхөрлөл ингээл явж илээ. Бүх зовлон жаргалаа ингээл хаваалцаал бүх юм дээр тэ. Одоо ингээл ихэнх баг гурвуулынгийнх нь нөхөр ингээл бол бурхны оронд явчлаа гэхэд л ингээл гурвуулаа ингээл зовлон жаргалаа хаваалцаал ингээл өнөөдөр хүртэл нөхөрлөл явж илээ тэ. Эмэгтэйчүүдэд нөхөрлөл байдаг гэж би боддог байхгүй юу? Ер нь энэ тал дээр юм чи юу гэдэг? Чи одоо хэр их олон найзтай ер нь яг ингээд гоё юм. Дүү нь л юм штэ. Аа. Төрөө хэлчихс нэтрүүл хэлээ. За чи ерс. Cheers. Амсчээ. Эхтээс гоё орж байна те. Орж байна. Нүүн амар гоё байна яг үүндээ. Дээр рад жаргалтай ойл ярьж байгаа ч ёо энэ нэг сэтгэлийн уудал нэгдэг шиг та чад хүний зүрхээ ухаач гэдэг. Ухаад ингээд мэ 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 цаа гэдэг ингээд өгдөг чинь наа хүнийхээ зүрхийг ав танар гэдэг ингээд өгдөг чинь шнийг гоё. Тасрага таныг уус төрчиг оруулах хөөрхий бүр ойлаад бүрс зовлон жоох байра бүрс тасрага гарах юм шүү. Би л ингээд амар догтлоод бүр ингээд яг эн чинь нөө нэвтрүүлгийн камерын өмнө ирэх хэрэгчлөөгөө эдэлж байгаа байхгүй яг өнөөдөр. Тий яг өнөө. Өнөөдрийг хүртэл таны нэвтрүүлэх шиг би нэр галаах би танд баярлалаа гэжлээ. Ингээд ирэх хэрэгчлөө эдэлсэн нэвтрүүлэх би ороогүй юм. YouTube гэж нэг юм бас баярлалаа нэр ингэсэн тий. Тий штэ айгүй гоё штэ тий. Тэгэхэд эмэгтэйчүүдийн хувьд бол нөхөрлөл байдаг. Яг ингээ хүнд хэцүү үед бол эмэгтэй хүн лээ штэ. Бас эрэгтэй ч хүн байна. Гэтэ эрэгтэй найз нарт бол би айгүй их хөдөлгөөн өндөр байдаг. Аа миний хувьд болохоор би нөхөрлөл ингэдэг заагтай байлгад юм. Би одоо нэг маш сайн гүнзгий найзлсан найзтайгаа миний амьдралдаа хийсэн нэг л юм байдаг хийдэг нэг зарчим. Эмэгтэй найз нөр одоо ингэж юу гэдэг би бинтэй хэрэлдэх хурлдаг. Эмэгтэй юм болохоор яг хавд нэг төрлөх инстиктээр ингэж хэрэлддэг шүү дээ тий. Би бол ерөөсөө тийм юм биш байхгүй. Би одоо яач ч эмэгтэй найзтай гомцсон байсан би тагал болдог. Аа эргээ тарах гэхдээ нүрт төвлөлддөг. Дандаа. Тэгээд хуй өгчөн сайн уу гэтэн би тэрэнд надаа нөгөө би чинь нэг бодлын мэдрэл мутач юм шиг хүнд гомдно гэхээсээ илүү мартахыг илүү төлөхөд одоо урдаа барьдаг. Мартцсан илүү дээр яг хүн алдан ном янз бүрийн алдаа хиймэгдэл гарна тий. Тэгээд эмэгтэй найз нартаа бол би бол яг ингээд юу тийм яг тухайн үедээ хэсэг юм тэр цаг хугацаанд хол байхаа хүссэн байх юм бол би зүгээр л харцгаа олчтой. Түүнээс чи ста нэрэ мэрэ гэл нүж аажгаа төрлөх инстиктийг гаргахгүй байхгүй. Тэгэхээр хоёр талд хоёулаа зовчихно. Яг адилхан эмэгтэй хүн ч зовдог байхгүй. Хэвээ би нөгөө нэг аажгаа ингэчлээ гэл ингэдэг нэг юм тий. Нөгөөт нь болохоор юм намайг ингэчлээ гэл бодно. Тэрний оронд хэрэлдэж уралцж байгаа оронд айгүй тэрэн дээр нэг жоохон шир цагаад юм нэгээр дуусах байхгүй амьдрал өргөлжлөн. Тэгэл өнөөдөр ингээл би найзтайгаа ч юм уу хэрэлдэж уралцаагүй болохоор те юудын чи ээ муу хүн шүү чи намайг тгээ үздэй ингээ үздэй гэж хэлээгүй болохоор хин нэг нь надад ямарваа нэг асуудал өгөх хацал завлан гой нэг болоход миний хөшөөлж зүгээр үг гэж надад мессеж өгчдөг байхгүй. Би яах уу гэдэг байхгүй. Тэ би тэрэнд нь ингээд те тэр хүмүүс муу юм хийгүү болохоор ингээд огшоод уйлдаг байхгүй. Фак навшиж ингэж ин тэр үед би татгалцдаг. Нөгөө гомцсон байсан тэр гомдлыг би өөрт нь хэлээгүй ч гэсэн тэр хүн би энэ хулгайч хэрэгтэй шүү гэдэг мэдэрсэн байдаг байхгүй. Тэ айгүй гоё штэ. Би бол ер нь тэрш нөхрөлдөг. Би бол хизээч хүний амьдралын миний амьдралд орж ирсэн хүн болгон хизээч нь үгдэг мөнхийн биш ч гэсэн цаг хугацааны хувьд бол цаг хугацааны хувьд бол миний тэнд аз жаргал хамт уулзаа, зовлон жаргал хамт уулздаг юм байхгүй. Заавал ягаад нөхрөлөл мөнхийн байх ёстой юм. Мөнхийн байлгач тэр одоо нөгөө нэг шалтгаг шалтгаан тэр хүнээс би авч болохгүй байхгүй. Тийм хүний эрх нь алдаж болохгүй шүү, тэ. Чи мөнхийн миний найз л байх ёстой. Өөр хинтэйш найз л байх ёстой. Чи миний л найз болохгүй байхгүй. Өмчлөж болохгүй. Бид нар ч болохоор нөгөө эмхтэй хүн юм болохоор эрх хүн шиг найзыгаа хардаал өмчлөх гээд байдаг. Би бол тэгдэв юм. Юу ч хийхгүй зүгээр. Хизээ нэгэн цаг цагийн эрхээр алах. Миний найз нар мэдтээ энэ надаар ааштай. Би ааштай. Би хаач хэлнэ юм чи эмхтэй хүн ааштай байдаг. Та ч мэдгэл баг. Эмхтэй хүн бол ааш аран шиг янз бүр бай. Гэлээгээд би ааштай ааштай да. Хизээш найз нар л уу мухаанддаг шүү дээ.
Таны ээж ямар хүн гэдэг юм бэ? Ямар мөрөсөлтэй, ямар хүн гэдэг юм бэ? Манай ээж ноос ноолын технологич мэрэгчтэй. Муу зоо. Одоо ноолын салбарт насаар ажиллаж байна. Төснөөс ааш. Муу зоо. Аа. Тэгээ одоо дэлхийн номер 1 ноос ноолын одоо лакшери брэнд гэж үтэй. Лора Фена гэдэг Итали. Тэр алтартай үйлдвэр. Одоо ажилт Монголд нь ажилт. Монголд тах салбарт ажилладаг. Өдрөн дараа хайх байхгүй. Муу зоо зоо. Тэ. Айгуун мундаг ажилладаг юм ээж. Ямар мундаг юм? Дүүн ол ээжээр аим багт манайж амар хөдөлмөрч өө ёо. Би ихт ээжийн танд хүрхгүй ах уу. Тэр хүлэн шүрц. Манай үед амар хөдөлмөрч гэдэг. Хасаан бүтэн сэнт амархгүй бүр цаа ёо. Хавсан дээл би ээжээгээ эмнэлэг тефтэд өөртөө нэг тусал хийлгээд амарч ясна дүн сандгүй шүү дээ. Тийм. Тийм хөдөлмөрч. Аим мундаг. Тэгээ одоо дэлхийн алдартай өвлдөрийн Монгол дахь одоо салбарт нь ажиллаж байна. Монголын одоо энэ ноос ноолч дэлхийд хоёрдох байхгүй ноос ноолор экспортороо бид нар ч дэлхийд хоёр таардаг. Тэнгүүтээ Лора Фина Италийн номер 1 кашмир үйлдвэрлэл. Нэг Лора Фенаг одоо ийм оролт чинь доотлон 400 евро гац эхэлнэ шүү дээ. Номер 1 премиум лакшери байхгүй бүр. Тэгээд Монгол дахь үйлдвэрийн бидний аягүй сайн мэддэг Левитон хөдөлтөд тавцсан. Тэгээд Левитоны одоо энэ кашмирын бүтээгдэхүүн энэ төр чинь манай Монголын ноолор шүү дээ. Тасархаа байгаа ч дээ. Тасархаа. Тэгээ тийм гоё үлтэрт миний ээж үлтэрэн дээр хаяа ажилладаг. Аюу мундаг, мэрэгчлээ маш сайн салбартаа мундаг, маш дарах хүн бүгд. Ээжд нь өнөөдрийн олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг бас хүргэе. Нэвтрүүлгээд дамжуулаад. Баярлалаа. Тэгээд би яг наадхан дээр чинь нэг зүйл зур танк гэж ороод ирлээ л дээ. Би санаандгүй байж байгаа өглөө босчоод нэг байж байгаа. Манай гэр их онцчсан би тэгээд ютубер итрэгийн нөгөө нэг тэр нэг опуна гэдэг үсгүүтэй хийсэн ярилцлагыг үзэхгүй юу? За. Тэгээд тэгс чи ямар мундаг үсгүй вэ? Опуна айгүй бол Оксфорд төгс айгүй мундаг. Тий, Оксфорд төгссөн тий. 18 настадаа манер бакалавр эзэмшсэн. Опунаг бол би боловсролын хувьд бол дэмждэг. Гэхдээ гаргаж байгаа шийдвэрийн хувьд бол Монголын хүрсэнд буудгүй гэж боддог. Тийм ба тий. Тэгээ би харин зүгээр тэгэж бодохгүй юу. Тэгээ тэр нэвтрүүлгийн нэдрээтэй ярилцсан нэвтрүүлгийн ингээд үзчихэд бүх ямар мундаг боловсралтай үсгүй гэх тээ. Тэгтэл зүгээр тэнд нэг ингээд тэ шүдэ шигшил ч юм уу эсвэл бааранд гүйж яваад ч юм уу эсвэл хин нэгэнд ингээд тэ хин нэгний дор хөвтөж яваад тэр алтан тушаал очичоог бол байна гэдгийг би ойлгосон байхгүй юу. Засгийн газар өөртөө санал тавьсан юм байлээ шүү дээ. Засгийн газар өөртөө санал тавьсан юм байлээ шүү дээ. Өөрийнх нь төсөл санал тавиад тэгэн гол маань хаж их муухай ярих юм тэ ой өрдний. Би ч гэсэн чөмжилтэр та байна. Маш шил тол. Тэ ой өрдний юу ч гинөө нууц амраг мавар гинэ тэрэгэл пам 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 гэл. Тэгэд дараа нь ингээд жишээ нь одоо ингээд би чамтай ингээд энэгээр юу хэлэх гэдэг нэг бол би ч гэсэн чамтай ингээд уулзаа суухад өнөөдөр докторын зэрэг хамгаалах гэж явж штэ энэ бүсгүй. Тэ мэ? Зайлуулаа гэж үү? Тэ докторантай хамгаалах гэж ингээд явж штэ. Тэгэхдээ тэрний урд талд нь тийм ээ бакалавр, мастер хамгаалаад ингээд маш олон жил сураад ингээд бүх зүйлөө ингээд хийгээ явж байгаа ингээд сурч боловсроод эрдмийн мөрөөгөөд явж байгаа энэ бүсгүйч гэсэн өнөөдөр ингээд тэ мэдгүй хүмүүс нь ингээд харахаараа тэ энэ одоо тэ бас л нөгөө нэг юм тэ сул одоо ингээд нэгдэг тэгдэг гэдэг нэг юм зүйл рүү хүмүүс ингээд хар сохроор тэр хүнийг нь мэдхгүй ингэж аваад тавиад дим байх да. Буулаа. Бодсон тийм. Хөөрхөн багч ус цэцүүл ахал да. Абууныг хувьд бол царай цусаа. Яг өнөөдөр өөрийнх нь альбан тушаал дээр очсон ер нь залуу хүн багш шүү. Аха. Хамгийн залуу одоо төрийн нарийн. Одоо төрийн нарийн шүү. Төрийн нарийн орлогч болсон баа. Тэгээд ер нь бол тийм байх. А гол нь хүн боловсралтай байж болно, ийм байж болно, хүн ийм гэдэг хэлэхгүй хийж чадаад байгаа юм бас мундагийн сэтгэлийн хаттай байна уу гэхэн. Бид нар сошиалар нэлээд үлээ. Ягаад гэвэл гаргасан шийдвэр нь үнэхээр буруу байсан. Дижитал Монгол гэдэг л. Ус төржөөд яах вэ? А гэхдээ тэр нэр алдаж оно. Тэг хүний нүгэн алдахыг татвар төлөгчд ахин дахин хараад байхдаа аюулгүй шүү дээ. Тэрэн дээр бол би бүхэмдээ илэрхийлд болохгүй. Энэ бол эрсдэл. Ягаад гэвэл энэний ахтал мянган мянган хүний төлсөн татвар явж байгаа. Тийм болохоор энийг бас ухаарах чадамж нь байх хэрэгтэй гэдэг. Нөгөө нэг охин тосгоноос бүсгүй тосгоноос тосгон бүсгүйгээс явсангаа гэдэг шиг хөрсөн дээр буусан шийдвэр байх хэрэгтэй. Ард олны амьдрал гэдэг чинь өөрөө түүнес одоо юу гэдэг намааг муулаад хоёлаа хинт ч харгу гараа дэмж улсын шийдвэр төлөлдөг гараа дэмж улсын ажлын дэмж болж ийн хинт хоор хохирлоо. Хохирлоо гэд хоёлаа хохирхгүй.
А усын юм дээр бол бас л болгоомжтой хандахгүй болохгүй. Яг л энэ 3 сая 500 мянган хүн ирэх ашиг хөндөгдөж байгаа. Хэдий тэр одоо олон улсын гой диплом барьсан байсан ч гэсэндээ ер нь нийгэм хаашаа яваад байгаа. Нийгмийн сэтгэл зүй ямар байгаа нөө социологийн судалгаан дээр өмсөхгүй байгаа байхгүй. Тэгэл нэг гой солиод буудлаа гэд ковид бидрээс явчаагүй л байхгүй. Яг үнэ. Бид нар эдийн засгийн хувьд маш хүнсэн. Өнөөдөр инфляци ямар түвшинд байгаа вэ? Тэгэл ингээл энэ улсын өөр яаж байгаа вэ? Хэдэн хулгайч нарыг гаргаж ирэл май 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 гэж бид нар буудаал хэлж ш. Тэгэхэд бид нар солиод буудлах нөхцөл нэг чөтөнд сурхаасаа илүү дотор төлөвчтэй хамгаалах хэрэгтэй байсан байхгүй. Тэгээ миний тэрэн дээр амар зү үрссэн дүн. Тэгээд би болохгүй ээ тэр диплом байсан ч гэсэн хөрсөн дээр бус шийдвэр байх хэрэгтэй. Тэр нэг жалгамд амьдарч байгаа тэр задгаад гарсан тий газраа авчдаггүй арт өмнө амьдрал ойлгодог хүн төрийг цэцлэн үхээсэн ш юу гэдгийг гой усын диплом авах гэвэл дүүн ч гэсэн өнөөдөр очиж сурч штт тийм үстэ тий одоо надад канадын их сургуулиуд одоо би нэг диссертац хаанчлыг явуулна гээд канад япон солонгос руу зөндөө захиа явуулсан тэгээд ямар ч байсан би канад руу явах гэж байгаа диссертац хаанчлыг хамгаалж судалгааны ажил дээр ямар гоё. Тэгээд үгүй тэр зөвхөн сургуулийн нэрийг би арай яах юм. Би арт өмнө амьдралыг мэдхгүй би тэнд хутлаа ингээл цүм цүм яриа л тэ ингээд над нэг сонирм биш байхгүй юу. Тэ? Тэгэхээр тийм шүү дээ. Би бол зүгээр л хөрсөн дээр л жоохон бууч хэрэгтэй л гэж хүмүүсийг бат. Гай хөөрхөн байж болно. А гэтээ хүнийг нөгөө нэг яваа го зам хүрэгийг хэлнэ гэдэг юм уу хаа. Яг л энэ охин өнөөдөр биднээс надаас бол хол дүү байхгүй юу. Тэ. Хол дүү. Тэгээд бондчгүй дээр эрт хундаа чичлэхгүй дээ. Тэрнээс нь би жоохон айд. А түүнээс ч бол цахим ийм Монголын амтэрч мал аль 2007 онос эхэлсэн, 17 онос эхэлсэн байсан. Хэрэгжид эхэлсэн байсан төсөл төр манер ус очсон л тоо. Тэгээд яг хаан өмнөх ажил нь хийцэн байсан болохоор ингээд жоохон тодорч байгаа юм шаардаж байгаа. Зөв зөв зөв. Яг тийм гинэ би худлаа яриагүй яг үнэн л ярьдаг. Би ер нь худлаа ярьдаг юм шүү дээ. Ер нь хэлээ гэснээр шууд хэлчих юм шүү дээ. Яг бол би худлаа ярьдаг. Уншсан харснаа та баримттай. Тэгээд сүүлд нүг хийсүр 2 удаа хэлээд 2 удаа ковид уссан чинь жоохон тоон дээр хэлэхдээ зөрөөд идэх болчих юм хартам хаа. Тоог бол нэг ихтэй яг ингээд бүр дижиталд чижилдэг гэсэн байхгүй. Оронтойн чижилдэг. Энд тогч одоо юуны хэрэг вэ лээ. Тэгэл аюу сайхан чижилдэг гэсэн чи одоо жоохон мартам хаа болоод. Насны хэрэг хэрэгч юм мэдгүй. Өглөө спиннингэнд явж байгаад нэг оюун ухааны хатна актими те хатнаата таарахгүй юу? Бид хоёр. Тэгээ бид хоёр таарчаад нэг буу халаас хэсэг суухгүй. Тэг би хатнаас асуусан. Хөөе. Амар мартуугаа болоод байна. Яах вэ? Дасгал байд юм уу? Энэ ойсанамжийг хатгалж үтдэг дасгал байд юм уу гэдэг чи. Байна шүү дээ хөөе. Үгүй яд чил хэл сур. Үг ч хэжлээ. Үг ч хэжлээ. Энэ чинь байнгын дасгал болж идэв юм аа. Тэгээд татнаад ихгүй. Ааха. Энэ нөгөө хэлэнд их тийм хойрог явцсан хүн чинь ааха. Ойлгоод байдаг хариу. Ойлгоод байдаг тий. Ааха, тийм байх тий. Цэцэг юу хэр уншихуу чи юм? Оо би харагдж байгаа шээ биш гэдэг шиг айгүй сайн уншдаг шүү дээ. Тий. Уулна. Ааха. Сая сүүл цагаан бороо ууш та. Цагаан бороо. Ааха. Намжид юм. Тий, намжид. Яа, эсвэл нэр амар уйлсан би тэрний тат таа. Ааха. Нөгөө кино шиг ингээд гээд ядчихаа тэгэл яг нэг тийм цаг үед таарсан яг цагаан сар юм бэлтгэ цагаан сар юу ер тэгээд уншдаг. Биш нөө айгу байлаар эмоцтой юм баггүй өндөр эмоцтой тэгэд юмнуудыг яг нүдэндээ дүрсэлж хартаг. Тэгэл айгу тэгэл онготлоо уйлсан тэрийн дараа яанда хамтрал гэж бодогдсон яа гэж. Гой сохолсон уу? Би уншиж юм чинь. Тэр кино болох юмсан гэж би бот ингээд тийм яг чиний кино болох хэрэгтэй яг бол энэ нүрх хооч те энэ романыг уншаад босгоч гэсэн өөр хооч хэрэгтэй байна да. Хараагт хамгийн тохиромжтой даруулга бол шууд хэрглэж болдог үндэсний бүтээгдэхүүн идлэг jerky. Үндэсний бүтээгдэхүүн нь үнжи. Охин өмнө нэгийг, уусны дараа нэгийг condition эрүүл мэндийн ундаа. Навшраад ковид тусаад гэж. Туссан уу нэрээ? Хоёр тусдаа шүү дээ би. Пүүх. Манай хол бастгсан шүү дээ. Хоёр дараалж авсан шүү дээ. Яа.
Тэгээд жирэмсэн байхдаа 6 сартаа даа тусаад дуулан би жирэмсэн нуужсэн дөө. Аха. Тэгээд тусаад тэгээд яалтч байхгүй яг л нөгөө арт өмнөхийн хараан зарчмаар явж байгаа. Түүнээс панк гэл бухццгээ нэг хүн дуудаад панк гэл усын эмлэгт очичдаг юм байхгүй байхгүй юу? Тэнгүүд манюусыг одоо жишээ нь нөхөр галаа бол хизээч одоо юу гэдгийг арт өмнө амьдралаар явахгүй гэдэг хүмүүс гарч байгаа байхгүй юу? Гэтэл яг үнэндээ бол юу гэдгийг нөхөр галаа байшгүй гэл тусгаалan ус төрийн үйлчлэгийг үзүүлдэг байгаа юм хизээч байхгүй шүү дээ. Бид нар чинь тулаал нүрс тулаал явж байгаа. Нааг ямар сэнтэ нөх жингээ асаад би нөгөө төрөний чиний яриад байдаг пост шүү дээ. Тэгээ маазраа тэгчихгүй өглөө нь спиннингэндээ яваад зөрүүлээд саундаа яваад тэгээд тэгсэн чи жаргацсан гар хийх ажил байдгүй юм уу гээд. Үгүй. Маш олон жил зөвхөн ажиллаа хөөж явсан байхгүй бидээ анхаарахгүй. Бидээ анхаарахгүйгээр ажиллаа хөөж явсан байхгүй. Тэгээд энийг энэ гүзэг ингэж ийм томруулсан байхгүй юу? 80 кг 600 байсан шүү дээ. Тэгээд 12 хоногийн дараа 69-94 орж иж байгаа байхгүй юу? Амар шүү наа. Тэ энэ хорд энэ бол жин асна гэдэг бол хөдөлмөр юм байлээ. Жүжигчин гэхээсээ илүүгээр эрх зүйч хүнийхэн талаас илүү асуумар санагдаж байна л да. Би мэрэгчлэр ажиллаа шүү дээ. А тэгтээ өнөөдөр ажиллаж шүү дээ. Би бол чамаг ингээд сошиал ертөнцид ингээд өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлээд ингээд үзэл бодлоо дуурайд ингээд зөрөгтэй ингээд явж байгаа чинь би бол айгүй баярлдаг байхгүй. Та нар энэ үсгийг хараг би нэг удаа пост хийж л байсан юм. Үгүй их үр ингээд уулах гэдэг тийм ч ажилтгүй огшоогоо зүрхэж уутгаа ичтэй. Самраа ичлээ. Тэгдэг байхгүй. Нэг хаалганы цаана гэдэг юм дээр нэг өдөр чэнийг тапгаал уулаад ингээд баг хэдэм юм байсан бэ. Тийм хаалганы цан нөр хүч хүчрхэлээсэр тэгэл би ч аваачсан ямар зөрөгтэй юм бэ ёо энэ бол чинхэн ёстой ингээд нөгөө те цохилт واخхой тэрийг чи яагаад хийсэн тэр нөгөө нэг ингэсэн ёо цагдаагийн газрын гимт хэрэгс урчсан сэргэлэлтсэн хамтарч ажиллая надад санал тавиад тэгээд хүчрхэл эсрэг юм хэмээр байна акц хэмээр байна юм хэмээр байна энэ дэр чи оролцоод өгч хэрнээ би давай тэ бушалстэ ямар ч асуудал байхгүй тэгээд хүчрхэлгээ та нарын тавиад байгаа хүчрхэлийн эсрэг тэмцээ ийм постэр хийжээч хүний зүрхэнд өрөхгүй бид нар шууд on time тэ reel явъя яг ингээд энэ нөхөр цэцгээ тэ нөхөртөө задуулаад байгаа юм уу яагаад байгаа юм уу гэдэг шокийг цөмөр өгье ингэж энэ яриа намайг задуулсан задуулаагүй явна уу яваагүй хамаахгүй. Би киноны мейкап чинь дутчээ. Би задуулсан дүр туурий. Тэгээд би лайв хасаад юу ч дуурахгүй хөгжим тавь. Ардталт нь бедстаминэ чаалан шүү гэж хаалга цохоод өгч. Ингэж энэ хүчрхийлэл гэдэг юм нэг 118 гэдэг дугаарыг толгоонд нь шаагаад өгье гэсэн байхгүй. Тэгсэн чинь гайхаад энэ хүнд хөрхөө гэсэн. Би чи өөрөө нөгөө PR хийдэг хүн. Муха бүдүүлөх хэрэг гэсэн дуучлаараа. Яг нөгөө нэг яг миний хэлэх гээд байгаа юм чил тэр угаасаа одоо нууч хаагаад яах вэ? Тэгээд зөвшөөрсөн байхгүй. Окей, давай. Гэт тэгээд цагдаагийн газрын эргүү нөгөө нэг гинт хэрэгс урчсан сэргийлэх тасгэ дарга нь хаалга цохоод намнааж алнаа гэ хаалга цохоод тэгээд нөгөө хөлөө ингээд энэ чинь 3 4 хүн байгаа штэ камерын уртл миний уцаа ингээд тавьцсан. Зөв хөлөө хөдөлгүүл хаалга тогшин гингүүт нөгөө чинь нөгөө паролдод нөгөө дохио өгөөд уцаа уцтаа. Тэгээ уцруу тохингууд манай цагдаагийн газрын дарга дамнаа гэдэг хаалга цогж байгаа цаадад нь. Тэгээд баруун хөдлөө хөдлөх юм ба баруун хөдлөө хөдлөх юм бол камера тасч live on try гэдэг. Тэгээд хүмүүс нөгөө тэр үед би уцаа салгацсан. Уцаа нь дугаараа салгаад wifi толбогдсон уцаа. Тэгээд нөгөө хүмүүс чинь нөхөр цэцгээ задуулаад байна гэдээ аим шир авдаг хөхгүй тэр чинь. Хөөе зүгээрөө наа чи хаана байгаа юм бэ чи гэл ингээл айгаал. Тэгээд тэр аягүй сайн би ч одоо юунд тул PR гэдэг үлээ. Тэгээд чи хүмүүс төрөгчсэн. Тэгээд нөгөө бас тэр нөгөө нэг эмоцийг хүлээж авах чинь бас айгүй хэцүү шүү дээ. Ер нь тэгээ хүн чинь тийм зтэй. Тэгээд нүрээ бодолчаал өөрийгөө хараад за би ер нь одоо би чи ер нь амар гатнаа юм нэг худлаа харахгүй. Амар хүчтэй ялан дийлэн цэцгээ хаанч бүдэрдгүү цэцгээ хизээч өвдөж хандлаггүй ах тэг зүрх нь өвддөггүй ах гэж боддог баг. Тэг чин зүрх өвдсөн байсан ч гэсэн би сошиал дээр хизээч өвдөг юм шиг байдаг шүү дээ юм дээ. Тий. Хүчтэй байх гэж хүчтэй байх гэж хичээдэг. Ахад нийгмийн асуудлыг хаяхгүй байх гэж хичээдэг. Би дотоод төрсөн энэ жил. Аа, ковид туснаас болоод айгүй халаа гэж дотоод төрж байна. Тэгэд ихэнхдээ миний хинт хэлээгүй л дээ. Яг нэг хаалсандаа болоод ч юм болчихлээ. 35-7 оны нэг өдөртөө би дотоод төрсөн байх. Ус өмнө гараад. Ковид ч айгүй их нэг хүмүүсийг нөгөө нэг усын самны ковид ч айгүй харь гаргийн өвчин шиг айгүй сонин өвчин. Самны ус жиргээч тийм ээ. Үгүй тийм. Тийш дээ айгүй сонио. Самны ус жиргээчтэй. Айгүй шижгэ өвчин заяа.
Тэгээд ингээд ус төрүүлээ гараад тэгээд би дотоод төрсөн. Тэгээд би эхнэлхсэн клиник судлалд дотоод нэрэн тасгад бүтэн сар хэвчсэн ахын та. А тэгэхэд би дотоод төрсөн, бисхий амьдруулахын тасгад байна. Миний хүүхд дотоод нэрэн тасгад бүх аппаратанд орсон байна гэж би хизээч хинтж мэдээгүй. Би зүгээр нэгний асуудлыг л тэнд биччихсэн. Тэр хүнийг нөгөө таашгүй байхгүй. Одоо би юу гэдэг? Би завж ийн, би ингэж ийн гэж би одоо хаягдчихлаа. Эсвэл би ийм байна гэж ярихаас илүүтэйгээр нийгмийн асуудлыг цэцэлчүүл миний асуудал хөнгөрөх юм шиг санагдав. Тэгэхээр тэр эмнэлэг мэмлэгт ч юм бол тэл дотоод нэрэн тасаг бол замаа алдсан шүү дээ энэ жил. Ковид асуулаад тэгээд жирэмсэн ээжүүд байх юм бол эмэгтэйчүүдийн баяр болчихжээ. Тэ? Одоо хөл хүнд эмэгтэйчүүд байх юм бол залуучуудаа. Ковид тусаагүй хүн байхгүй Монгол хүний 3 хүн тутмын нэг нь тусчлаа, тэ? Одоо бид 900 мянга авчихсан, 2 мянга гарав. Асуултсан байна. Тэгэхээр цаад үеийн хайхраараа, хайрлаараа. Тэгэхгүй тэгээд нэг би дотоод нэрэн тасагт би сэхэр рүү орсон шууд. Ашигт дэмжлэгэнд байжгаад тэгээд ус гарч гарч амиг хэвчих шүү дээ. Ер нь бол тэгэл ашигт дэмжлэгэнд хүүхэд маань тусдаа дотоод төрөөд аппаратанд бүх аппаратанд орж байгаа юм чинь. Тэгэл аюу хэцүү байсан надад бол. Гэтэл хүн залгиж шүү дээ. Тийм шүү дээ. Нийгмийн асуудал хөө энэ утаа чи яач хөө энэ тэр чи яач вэ гэж би нийгмийн асуудал хүмжижсэн болохоос би ингэчлээ гэж би чи нэг ч өөрийнхөө зовлон ер нь тайлхын дөвгөн багхгүй юу? Хүмүүс л хараа юу гэдэг нийгмийн асуудлыг хүмүүс тахад цэцгээ өөрийнхөө зовлон гэрс тайлхынхгүй гэдэг анзаарсан юм шиг байна. Тэгээд надад маш их зовлон маш шүү ер нь бол яргул. Тий, яг үнэн. Тэгэд би хизээч тэрийг би яардггүй нь ялзаадггүй. Энэ инэлэг чинь болохгүй байх, энэ эн чинь болохгүй байх гэж тэрийг л ярина. Тэгэд сая тэр дутууны ран дасагт байж хахад бол ер нь эмчнэр нь хэлж байгаа. Энэ айгүй олон хүн дутуу төрдгөө ер нь яадаг вэ? Хуцаанаас өмнө төрдгөө гэд. 47 оны хүрэх ёстой 5-7 оны өмнө байхгүй юу? Тэгэд яадаг вэ эмчээгээд асуугаад тэ хүмчнэртэй ингээ ярилцаж хахад бол ер нь хонхны баяр шинэ жилийн дараа л хүмүүс нөгөө нэг баярлж явж байгаа дутууд төрчтэй юм байна л та. Тэр нэг 15 сэтэрдгүү гинэ. Тэгсэн чи наадтай хамт дутууны ран дасагт би сар болоход 57 ээж байсан хамгийн дэд. Бүх хүүхдүүд. Тийм. Технологийн клиник тусгаар нийтэрээ. Тийм, нийтэрээ. Ер нь жирэмсэн басан хүмүүс ер нь 8 сар хөрөөгүй юу, төрөөл тэгэл 7 сар таадаа бас төрчихсэн. Ихэнх нь ковид. Ковид асуулж. Ковид асуулж. Амар гац. Тэгэл ийм өөцгөө өөцгөн хүмүүс хүүхдүүд байгаа юм чинь тэр чинь тэгэл өөрөө өмөрч амж тэр аппарат нь хөрөлцөхгүй. Тэ? Тэнд эмчнэр нь маш их стресстэй. А тэгээ эхнэлсэн клиник судал өөрөө гудамжинд явж байгаа одоо хүн гудамжинд амьдарч байгаа юм битэй байсан ч гэсэн төрүүлдэг газар байхгүй юу? Ер нь харьяа л бол төрүүлдэг. Тэгээд бас эмчнэр бас стресс агиих эмчнэр ч байх нөгөө нэг бас зөв бас харцхтай арт өмтэй арт хэрэгтэй зөв бас харцх юм байт. Би тэрэн дээр төвчтгөө юм байхгүй юу? Ер нь бол хаалга цөм хөшгөлөл танд тэгээс дэ тэгж болохгүй гэдэг ингээд уйлаач чамаагүй тэр хүний би өмөр сэтгэл надаас байдаг байхгүй юу? Тэгээд тиймэрхүү юм надаа агиих бас би хэвчэж авах цаана хоёр эмчийг ажилласан талуусан. Солигч. Ай, солигч. Дутуу нэрэн солигч. Тэгэл чи өөртөө нэг хоёр дайсантай болсон биш үү? Үгүй ээ, тэр хоёр дайсан биш байхгүй. Тэр хүн хүний цэцэг гэж бодож чамайг насаараа үзе ядчих юм да. Ядаг. Над руу нулимг, над руу хараал хий хамаа байхгүй. Тэнт хүний ам нас, тэ эрүүл минь хайр сэтгэл хамаг юм а, тэ бүр ингэ таслаж төрөөсөн хүний үрийг тэгэд ээжийг нь дөнгөж төрсөн нэра бийтэй ээжийг тамталж болохгүй байхгүй. Тэгээ би тэнд 1000 би 200 мянган дагагчтай байдаг те. Тэлэгээ би фейсбુક дээр би пост чийг байхгүй тэнд цэцэл хийл хүсэн. Чи яагаад ингэж байгаа юм? Чи ингэж болохгүй. Чи энэ хүн яагаад ялхурлан гатурхаж байгаа юм? Ингэж болохгүй өгшөө ингэдэг. Чи тэгсэн мэс те гэдээ би бүр эмчийн дуудаа тэрнгэр бөө юм болох самарч байгаа юм чи яах вэ? Болохгүй байхгүй хөөрхийн ятарсан эмхтэй байгаа байхгүй юу? Тэгээ дутуу төрсэн хүн чинь сүүх харахгүй. Тийм үстэ. Тийм шүү. Тэгээд айгүй өрөнд би тэр яг нэг хаалганы хажуу тал 5000 өрөнд байгаа байхгүй бас 5000 өрөнд орцсон хөрхэн дүүн. Төлбөртөө өрөнд орцсон. Нүтэн дээр харагдаг дутууны ран тасагч ингээд тусдаа хаалхтаа хонх тарчиж хүүхд рүү ордог байхгүй. Тэгээд өглөө 6 цаг 9 цаг 3 цагийн завтаа хүүхд орч хөглөн хүүхд орч харна. Бусдад орч чаддгүй. Яагаад гэвэл хүүхдүүд нөө экваторт орцсон амьсгал явуулдаг. Экваторт орцсон. Экваторт орцсон. Тэгээд яг хөдөө ядарсан ээж хөдөө орон нутгийнх юм аас ядарсан ээж бэжлээ тэгээд ялгадаа харагддаг байхгүй. Өмнөд бид нар эмхтэн хүмүүс тий. Тэгэл бүгд тэ өөр нэмэг хүн ямар ч амьдралтай байж болно тийм үстэ. Өмсөн халаад өмсөн тавчгаас нь хүний амьдрал харагддаг байхгүй.
Тэгээ манай эхнэлгсэн эмчнэр ч гэсэн аюун мундгөө тэнд таавчгүй гэнт ирсэн хүн байвал таавч ин гараад өгнө. Хаалаадгүй хүн байвал хаалгаад ин гараад өгнө. Төрсний дараа хийсвэр хийлэгцэн тэ даамсгүй памперсгүй юм бэл памперсыг өгчдөг байхгүй юу? Тэгээ тэнд харилцааны ганцны доголдолтой төрсөн дөнгөж төрсэн эмэгтэй тэ аюу хэцүү байгаач тэрс нь дутуу төрсэн болохоо хүүхдээс наа зоол унтаж чадахгүй шүү бид нар чинь. Унтахгүй. Гур таг унтахгүй хүүхдээс наа зоол шүн 3 цагийн зайтай ордог. 3 цагийн зайтай мөөмөс хаалц суучдаг. Дутуу төрсэн гэж байна. Айгу өрдмөн шүү дээ. Мөөмөс хаалт гэсэн чинь яах вэ бид нар чинь нөгөө мөөмс ахаар чинь нөгөө хүүхдийг нөгөө нэг шприцэнд үсрээл 10 грамм шприц ван зайлвал тэр сүг. Тэг яах вэ нөгөө нэг уугчны сав байхгүй. Тэг шприц авах мөнгөгүй ч юм уу. Тийм ятар сон байна шүү дээ. 50-аад мөнгөс очихгүй. Аа. 50-аад цаас аяганд. За. Тэг яах вэ цамцныхаа доор оруулаад. Аа. 50-аадаас авахгүй юу? Айгу мохоо үсгээд. Тэг нүдэр харж ааш би чинь яа тэл өтрийн хит тарлж авахгүй яа чинь чи. Хөгтрөг орох гээд. Тэгэд өнгөд зориулт юм шаа саагач саахгүй яс ингэ загнаад нөгөө хүүхний чинь айгу мохоо өдгөө тэгээ тэр чинь нөгөө өмнө нь ингээ харж байгаа юм бид чи хаадгүй нөгөө дугаартаа хүүхд толгон дугаартаа нэр байхгүй дутуу төрсөн хүүхд чинь нэргүй штэ 13-17 ингэ би очих сүг өгдөг 13 тэт ингэ би очих хүүхд их сүг өгдөг байхгүй оруулахгүй заримдаа нөгөө сүгэн шприцээр соруулж аваад хүүхдийн нам руу нэгдэх байхгүй юу тэгээд яг тэ нөгөө нэг бохор алдагдан чиж утсан юм уу? Тэ айгуун мохо хэрцгий дууддаг юм хтэсэн дандаа нэг шоронгийн хөвгдлүүд шиг харцдаг тий. Бид нар чинь үр хөвгтө төрүүлсэн тий. Хэдий дутуу байсан ч гэсэн амьдрсан ч амьдраагүй ч гэсэн хөвгтө харахыг хүн хүснэ үсттэй. Тий шүү. Тэ айгуун мохо ханддаг заяа. Тэгээд тэр 50-аад цаацсан сүгэ цаацсан юм хтэг нөө хөрхи нөө тэр чинь бидрээс бас ичэн штэ эмхтэн хүн чинь тийм үсттэй. Цамцсан даа ороо орлоод нэг цаагад өгсөн чи бидний нүдэн дээр аягүй мухаалж байгаа. Ийм юм цаадахтай яа дээ. Зорилт юм дийхгүй асан. Эндээс бүр ингээ алхах гэдэг юм чи би бүр ингээ болтгоол ингээ өстэй давмарсан гэдэг таах бүр ингээ алхах гэдэг юм чи бүр дотор ингээ тэг би хүний төлөө чи зүтгэж болноо. Гэтэ хүний хүн шиг харахгүй юм бэ тийм биз дээ. Тэр хүн эргэлд ирэх чадамжгүй хүн болоо л тэгж байгаа ш түрх юм та. Тэгэд бүр яг тэрэн дээр ингээ буцалцсан байж байгаа дараа нь нөгөө аппарат салцсан үйтэн ороод би орсон самарсан байхгүй тэр нөгөө дутуу нэрэн тасгий та нар ингэсэн энэ хүн ингэсэн яг энэ мөчөдтэй савн хөөрчхөө энэ хүн хүүхдээ амьдрах уу эсвэл амьдрах уу гэдэг мэдхгүй яваа эмхтэй хүний та нар ингэж дарамтлалтай юу юм би болгач удаа би та нарыг алдсан гэд би бүр тэнд бүр юм болсон шүү дээ бүр тэгээд тасгийн эрхлэгч нь айгүй сайхан хүн байсан арах хэмжээ шууд тавсан бид нар энийг анхаарахгүй бид нар цэцгээ ингээ хондохгүй мэдхгүй байгаа хүний яаж аранш ковид үе гэж айгүй хачаал нэмэгдсэн стресс нь ядаргаатай байсан тэрийг гэдэг үсэхгүй гэдэг хүн яаж хачаалтай байсан стресс ядаргаа ядарсан нэгэндээ тайлжулахгүй шүү дээ яг үн тийм эсвэл тийм миний амар уур хүрээд тэгэд би самарсан байхгүй бүр ёо айгүй мухас нацсан би юм хүний ялгуурлан гадуурхах баян ядуугаар нь хайрцах ахиатай ингээл юу гэдэг юм хүнийг юу гэдэг нь зандаархад болохгүй шүү дээ. Тийм шүү дээ. Яг муухай аахгүй. Тэг бид нар өнөөдөр юу гэн тим амар элит гаралтай амар гарал угсаагаа яриа л одоо бид нар тэр хаан дугсаа мөхсаа гэдэг үеэрээ язгууртан байгаа. Язгууртан байгаа биш тээ. Яг харин тийм шүү дээ. Тэгэд нэг тим юм болсоо. Аа. Тэгээ би ч бол тиймэрхүү юм их төвчдгүй юм уу гасаа орон самарцсан тэгээ ойлгосон. Аа. Та нар ийм ямар юм дөнгөж төрсөн, нэра стресстэй ямар эрүүл саргуул өөр өөрө төрөөд тээ. Тий. Үр хүүхэд нь амьдрах уу, эсвэл амьдрах уу гэдгийг мэдсэн. Хүмүүс агаш. Тий, им халгийнхын чиний хүүхдүүд байгаа хгүй. 900 грамаар. Тэгээд ийм ихрээр төрнө хүй. Тий. Тэгээд тэднийг чинь хүүхдүүд нь ээж нь хараа ямар өртмөр гээ. Аа. Бид чинь нөө архун минут ордог ах хүүхдүүд байгаа. Аа. Тэгэл хүүхдүүд рүү харна. Эмч нар маань хүүхд та яриараа миний хүү саяар гэл. Амар хурдмор шүү дээ. Сая би нэг нэвтрүүлэхт ороод баг өнөөдөр цацгаж байгаа хаа. 8 цацгаж байгаа хаа. Надаас асуусан юм. Эмэгтэй хүнийг буюу ханьяага эхнэрийг хайрлах
хамгийн хайр ундрдаг мөч ямар мөч байдаг вэ гэж надаас асуусан. Тэгэхээр би тэгж хариулсан юм. Яг үрээ үнэрлээд дөнгөж төрсөн үрээ үнэрлээд байж байх тэр агшныг давах өөр ямар ч мөч байхгүй тийм үү? Гоё л доо тэр сайхан хамгийн сайн амьдрамж. Өөр ямар ч мөч байхгүй. Тэр үе дээр бол эмхтэй хүн бол бурхан тайлах. Тэгээ эмхтэйчтэйгээ маш хайрлах хэрэгтэй. Өөр хамт чинь тэгэл яаж болж байна л гэж штт. Яах юм бэ? Нөгөө ягаад гэвэл бид нар чинь та нарыг хүүхдэд төрүүлж байгаа учраас зүгээрээ чаднаа болноо л гэл ингэлдэг. Тэгээ дотор бол тэгэл нойргүй санаал тэгэл үргэвт. Тэгтээ эмхтэй хүний хийдсээч гомдож болохгүй гэдэг л би аягүй сайн санддаг. Яагаад ч юм яг танинаа хэлсүү хамгийн хайр хөрмөө юу юм өөр хүүхдэд төрүүлэл бах та. Тэгэл та нарыг чи хараал бид нар хүүхдэд төрүүлэл ойлцдаг штт. Яагаад ч төрсний дараа мараа тэгэл хараал ойлол гэж нөгөө ёо чи өөр хямраага ажиллаа намайг бүр ингэ сүлдэн үе бүр ингэ орцсон бүр яанаа чи нөлөмсөн арчихгүй нөлөмс арчиж өхөө яах вэ гэж бүр хямарчлаа. За ямар ч гэсэн хямарсны араас нэг сайхан онгоотлог татнаа гэж тийм ээ. Энд чинь бол наад шаргалын нөлөмс шүү дөрөв. Тийм ээ тийм тийм яг үнэ хоёулаастай амар гоё амттай ярьж байна. Шар айрганд хамгийн тохиромжтой даруулга бол шууд хэрглэж болдог үндэсний бүтээгдэхүүн идлэг jerky. Үндэсний бүтээгдэхүүн нь үнжи. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг condition эрүүл мэндийн ундаа. Хиттэй даага галдсан. Би 29-нд охинтой бол санхны хүүхдээ гаргасан. 29-нд намайг 7 сартаа жирэмсэн бахта маань өгсөн. Анхны хүүхдээ төр. Ихч маань 3-т хүүхдээ гарах гэж 4 сартаа жирэмсэн насрсан шүү дээ. Би тэр хойлоо бүдгэцэд жирэмсэн. Тэг би аав амар уурсан. Яагаад миний хүүхдээ гарахгүй явчихаа? Ихч 2 хүүхдээ гарсан. Гонтоол хэлээд өгт юм бэл. Тэгэ шүү дээ өрхөө. Тэр жоохон эмзэг үү тийм. Гэтэ одоо нөө тайтгарсан дөө. Тэгээ заахаа яхаа тэг юм нь уучраа алсан дөө гэж. Би ч айгүй хурдан өлмөстэй уучлаарэ. Уусандаа ч ингэж амш би юу айгүй өрөвч цайлган гарахгүй. Нөө байж байгаа шиг хутлаа гарах шиг штэ. Нөө фейсбукны цаан цаа юу болсныг би яриад ойллаа тэг. Яг тэр тайтлахан тийм. Өнөөдөр чинь бол ялж явахгүй эрхийг хамгаалах өдөр учраас иргэчүүдийн талаар ярихгүй бол бас болохгүй. Монгол ирх хүний нэг тэр нөгөө манай урлагийн хэлээр бол нэг хев шинжит дүр төрх одоо бол бас хөөрчлөгдчихлөө. Хуучин бол гүн дүүгүү, дугаа. Жаахан тэнийг дөө. Тэ, жаахан дүмбүйгөл тэр вай энэ гөөмөн годоггүй сайхан ирх шүү, тэ. Нээ сайхан байж идэг, мэж идэг энэ төргээл ярддаг байла. Одоо бол ингээд нэг тийм хүний чинь тэ нэг мангаас юм тэ. Энэ валаа юм одоо юм нэг мангар юм юуш дуурахч үе яахч үе ингэ нэг тиймэрхүү өөрчлөлтөө явуулчлаа. Эмэгтэйчүүдийн харах өнцгөр ер нь Монгол ирэх хүний одоогийн өнцөг ер нь ямар шүү? Аль тал руугаа ер нь байвал ер нь гэж боддгийг ер нь. Ирэхтэй хүмүүс манай гэдэг Монгол ирэхтэй хүмүүс би ч ямар хатад өнтэй гэж үтсэн шүү дээ. Гэтэ манай ирчүүдийг айгүй бид нэр бидний эмэгтэй хүний харагдаг ер нь ингээ харж яхад үди одоо ингээл 40 руу хартчихлаа шүү дээ. Тэгсэн. Тэгэл харж яхад л эрттэй хүнийг аяих гундаадаг. Маш их гундаадаг бид нар өөрсдөө. Нөгөө аяих юм ингээл нэхэл аяих юм гэдэгтэй нэг юм шаардахгүй те бид нар ч бас нэг хүчүүг хамтаад шүү дээ. Үсрэл хараа хараа гэж ганц нэг илцэхнийг хүснэ. Нүггүй бол өдрөө болгоом өсвөл хийх хүснэ. Өсвөр бол нэг унтж яхад нь хаадаа нэг тэмрээч юм ямар хөөрхи юм бэ? Турч аяваа да гэж хэлэх чинь аяих гоо шүү дээ. Тэгээд эрэгтэй хүмүүсийг бид нар бас аюух гундаад юм байна даа л гэж би ойлгосон. Аа. Эмэгтэй хүмүүс үүрсэн. Аа. Тэгэхээр сэтгэл зүйн хувьд үсгүй бол сэтгэл зүйн хувьд ерөөсөө сэтгэл зүйн хувьд. Тэгэд энэ болохоор нэг талаараа бол давралт. Аа. Даврснаас олж гуйна. Барьцснаас олж бусдтай.
Өөрөөсөө бусад гэр бүлээс барьцнаас болчих юм уу? Эсвэл чи намайг бусад хүн тэгж яхад яагаад тэд нар тэгээгүй юм бэ гэж дандаа нү харьцуулж харьцуулж ярьдаг. Чи анх хайрлахад харьцуулаагүй л үстэй тийм үү? Үгүй шүү дээ. Нүд чинь хамар чинь хамаг юм чинь хөөргөн хараа хацгуу салахгүй чи бол энэ дэлхийн хамгийн гоё эрх хүн. Яг энийг хайчдаг байх хамт амьдрал. Тэр эрэгтэй хүнийг бид нэр ол юу гэдэг эрх хүн Монгол эрх хүнийг бол би бол муу хэлэхгүй уучлаарай. Яг хүмүүс л янз бүрээр л ярьдаг. Гэтэ тэр алхмыг хийх эмэгтэй хүн болохоор өргөдүүлэх гэж чаддаг. Эрх хүнээс л андаа алдаа хайдаг. Үгүй бид нар ч гэсэн алдаа байна. Түмэн алдаа байгаа байхгүй. Юу гэдэг эрх хүнийг аюух гундах юм эмэгтэй хүмүүс гардаг юм байна. Тэрийг эмэгтэй хүмүүс болчвол эрх хүн бол сайхан шүү дээ. Манай эрчүүд бол хаалж хүн чанартай хүмүүс шүү. Ер нь юу гэдэг нэг ганц нэг балга архи ус нэг архичин гэж нэрлээд те эсвэл хоёр өдөр хөлөөжигээд унтсныг залхуу гэж нэрлээд ингэж эрэгтэй хүнийг таймилж болохгүй байхгүй. Эрх хүн л бол эрх хүн шүү дээ. Яг өндөр зүрхээ суглаад үг гэхэд уйлаад ч хамаагүй зүрхээ суглаад үг нь аваад үгэх мөнгө нь байхгүй ч гэсэн те яаж хийж байгаа л хулгай хийгээд ч хамаагүй хаваалгүй шүү дээ. Тэр эрх хүнийг бид нэр одоо эмгтээчүүдийн баяр болж байна. Эт эрчүүдийнга бас багтах хэрэгтэй. Яг бол энэ та нар гүүгээр заяа энэ балиар амьнууд авигдсан байхгүй та нар гүүгээр амьдрч чадахгүй юм чи яах юм бид нэр та нар тэнийг байсан ч та нар архичм түүлэгчин хогийн хулгайч байсан гэсэн ч эрх хүнгүүр эмхтэй хүн хинч тэр хайрлах хэрэгтэй өөр хамтд та нар гүүгээр бас бид үхэн хинч биш тийм шти бид үхэн хинч биш хорогийн зам юм да тий хорогийн зам юм да та үхэн байж байж бүх юмыг гоё тэгшгэдэж бүх химиг та бүхэн чи амар гоё юм нарийн детальны мэдрэмжтэй хүмүүс байдаг тийм ээ би тэгээ хөлдөө томсараалаа гэдэг шиг бид нар чинь бол нэг юм офшиал нөхдүүд байдаг тийм бүрэн зургаар нарчаад уу тийм ингээд ерөнхийдөө заа тэгээд болондоо гэсэн нэг тийм ганцхан найдлагатай нэг тийм хитэн нөхдүүд л яваад байдаг тэгтэл үндсэндээ бол бүх тэр амьдралын нарийн одоо хүүхд үр хүүхдүүдийн учрыг хүртэл та бүхэн л олж идэг ядрахгүй гэл би ч чинь зэгцэлж байгаа юм чи. Би нэг хичээл хийх гээд оролдохгүй юу? Хичээл хийх гээд оролдохгүй юу? Газрах чинь. Зүгээр эсэнгээ байж гисэн. Юу ч ингэж бүр буухгүй аахгүй юу? Хичээл бэлдүүлэх тэр асуудал тий. Тэгээ ингэж хэсэг ингэж буухгүй байж гисэн. Ингээ яваад гэж байгаа аахгүй юу? Тэгэл араас нь ихнэр хүн ээж хүн л авч ирэн штэ гэл тэр бүхтээ зууралтна тий. Бүх юм та зууралтна. Цэцэгтэй ярьслах юм гээд ингэсэн чинь нэг хүн надд гэж хэлсэн байхгүй. Аа нэг арчилсан үйлдэлтэй шүү дээ. Энэ охин яагаад юм коммунист юм яриад юм бэ? Коммунистуудаас цахиалга авч яаж юм ярьд юм уу, мард юм уу гэсэн нэг тиймэрхүү. Ер нь цэсхийн ер нь одоо эрхцүү шүний үед бол энэ улс төрийн үзэл баримтлал энэ ер нь аль чиглэл рүүгээ ер нь байдаг юм ер нь. Бол зүүн дүүг сахис үзэл баримтлалтай. Аа. Социал демократ үзэл та. Тэгээ энийг бол би оюутан болоод Америк сурч байхдаа нэг Америкийн сонгууль болоод тэгээд Republican, Democrat гэх тэр үгч чинь нөгөө одоо нөгөө устэр сонирхдгөө нөгөө нэг эсвэл зингэн хөвгчлөлт ёо гэдэг шиг амьдрал шүү дээ оюутны амьдрал чинь. Тийм байсан болохоор ер нь устэр сонирхдгөө байсан. Тэгээд тэр үед би яг ингээд нөгөө үзэл бодлын хувьд яг харахад Social Democrat. Democrat. Зөвхөн үг гэсэн зүйл. Үзэлтэй байна. Тэгээд ойлгоод тэгээд ер нь бол харахад бол ийм байна. Гэл өөрийнхөө үзэл баримтлал улс төрийн үзэл баримтлал шашин шүтлэг сонгодог шиг бас бинт хурсан хойно сонгосон. Аа сонгосон. Тий. Тэгээд дараа нь бол манай хаа бол одоо улан арчлал гэж үү. Аа. Баруун төв үзэлт. Тэгээд ерөөсөнд ингээл арчлал гэл ингээл бүр сонгуул дээр та бод одоо сонгуулаа би тэнд өгөн нэг бол аваа би одоо ингээл арчлсан намд өглөө гэд хөлийн барьж аваад би мөнгө төсөв таасан. Тэгээд зөө миний хөө зөө гэд намайг хөтлөд хамт та сонгуул өгд төсөв байхгүй. Үр юм. Аа. Тий. Зөө. Улан одоо арчлсан намын фэн. Арчлалын одоо фэн би ч гэсэн арчлалын фэн гэдэг Социал Демократ үзэлтэй байлгад арчлыг үүсгэж байгаа юм биш байхгүй үүсгэж байгаа юм биш тийм өнөөдөр уул арчлал хүн ирэх хөчлөг одоо юу гэдгийг одоо манай монголоор бол монголоор дэйн ам тэ Republican America Америкар бол тэгэл бас хүн тэтгэж ш аа гол нь монголчуудын бас энэ хит давр уу хит одоо нөгөө нэг юу гэдгийг хувийн ирэх ашгаа бодоод нийтийн өмчийг устгаад байгаа зүйл нь арчлал маш том халтай зүйл гэж би харддаг. Аа зөв зөв зөв. Одоо энэ хувьчлалаас болоод одоо 30 жил болж байна арчлал Монголд ирээд тий. Тэгээд одоо ингээ харахад ер нь арчлалыг хөгжүүлсэн одоо арчлалыг авчирсан нь энэ бол үндэсний бахархал. Аа гэлээгээд арчлалыг эргээд цааш нь авч явж байгаа хүмүүс маань
бол маш муу үлгэр дуурайл үзүүлээд өөрийн өмчийг хамгаалах, өөрийн одоо баялыг хамгаалах түнэс нийтийн гэдэг ухамсарыг хайцсан байна. Одоо та бүхэн өөрсдөө мэдчихэж байгаа шүү дээ. Ларчсан намынхан гэж харахад бол өмч хөвчлөлөөр баяжсан хүмүүс бүтээрээ. Тэгээд нийтийн юм хайцсан. Өмчтөө бас хүмүүс. Тий, нийтийн нийт хэрэг хэрэг хайцсан хүмүүс. Сари одоо товчхондоо хэлэхэд энэ шүү. Түнэс яривал маш их юм байна. Ул төрөө юм бит. Ер нь энэ засгийг ер нь хэр дэмждэг үү ер нь. За мэдээж одоо сая бол одоо би дэмжиж гаргаж ирсэн юм шүү дээ. Аха. 2020 оны улсын хурлын сонгуул тий. PR дээр ачилсан. Төсөлөцсөн. Зарсан. Тэгээ би энийг бүр хэлдэг. Би төсөл бичээд зараад мөнгө авдаг хөө. Тоглоом дуус. Үнээс хаш. Ажил шүү дээ тийм үстэй. Тий. Ажил. Миний бизнесийг худалдаж авал. Окей, би зарлж шүү дээ. Түүнээс хүмүүс чиг худлаа улаан цай очиж мөнгө аван готой би аваагүй гэд. Ингээд л болохгүй үст дээ. Гэхдээ би миний үзэл бодол, улс төрийн үзэл бодол социал демократ гэдгээ би зарладаг бүр. Одоо хүмүүс намайг дагах хүмүүс маш сайн мэдэн социал демократ үзэл бодол та. Аа тэгээд Монгол Ардын нам төслөө зар тийм ээ гэдэг. Цааш таа дүн зарахгүй. Хийхгүй. Тэг юм тэгээ бас миний би болоогүй юм байна. Улс төр үзэл одоо сурах юм их байна. Улс төрөөс сурах юм их байна. Бас энэ нэг социологийн уу судалгаан дээрээс хараад ахиад нэр дэвшиж гарч ирсэн хүмүүсийг ойлгох хугацаа олдоогүй би маш их харамсаж байгаа. Надад айгүй гоё санагдчихсан. Сурах юм их байна гэдэг чинь айгүй гоё үг санагдлаа. Нөөрэ тийм гоё үг байдаг шүү дээ, тий. Би бүхнийг мэддэг гэж боддог хүн хэзээш дахиж суралцдаг вэ гэж тий. Тэгээ дүү нь бол яг ингээл голцоор л ирсэн. Гол нь гэдэг чинь өөрийн их одоо гол яг ингээл би алдсан байна гэдэг би айгүй ил цагаан юм уу хаашаа. Ээ хөөх хитөө гэд би яг хэлдэг байхгүй. Хүүе энэ гурав чи хулгайч гэдэг мдэгүү дэмжсэн байж тэ гэдэг байхгүй. Энэ гоё байхгүй өөрөө. Түнэс шүү дээ хулгайч гэдэг мэдсэн байгаад мэдчихэж тэгээ тэрийг ингээд нуун дарагдуулах юм уу цаашаа өргөжлүүлэн дэмжих юм уу хүний нөгөө сугны үс тэ. Тий. Эсвэл цүнх хэрэгч болох. Энэ бол байж болохгүй зүйл байхгүй. Яг юм мэддэг юм мөнгө өгөөд авцсан. Хүүе энэ хулгайч чи хулгайч таних юм байна шүү дээ. Хүүе энэ чи хулгайч гэж мдэггүй юм байна шүү дээ. Тэгэхээр нөгөө хугацаа богинох юм байсан нөгөөд үлийга таних хугацаа асар богино байх тал юм хийчихтэй гэдэг дээр би алтаа гаргасан байна. Тэгээд цааш тал энэ алтаа бол хийхгүй гэж би бодож байгаа. Тэгээд тийм болохоор устрын аль нэг нам бүлэгт ахиж PR төсөл хөтлөхгүй. Би нэг зүйл асуушээ. Мэдээж цэцгийн постууд маш ширүүн байдаг. Энэ тодорхой хэмжээний явж очиод зогсох зорилго уу? Эсвэл бол ерөөсөө цэцгийг дуусан тусдал хамт байсаар ороод явах дуусах цэцгтэй хамт дуусах зорилго. Одоо нөгөө нэг та нас сдэв болгоно сдэв байвал зогсох уу гэдэг. Хүмүүсийн ирэх ашиг юунд дэр хөндөгдөг вэ? Мөнгөн дэр хөндөгддөг байхгүй юу? Тэгээ би болохоор салаавч гаргадаг шүү дээ. Тэгээ гүйсч хөхгээгүй. Яг өнөөдөр магадгүй бүр одоо би ажиллах гэртээ хөхтэй хараа гэж бодчихсон дээ. Эйжэр ч юм уу. Тэ хинээс чамаг бидэж хийлгээд үгүй бол хөхтэй зугаарч амьдэрч болно шүү дээ. Тийм үү? Тэгээд энэ миний үжил бодлыг үнцэнтэй гэж би бодоод тэгээ өмнө хийсэн алдаанаасаа бас хухамсралж байна. Яг бол нөгөө таньж мдэггүй хүнийгээ хэтрхээ гигэн одоо бог занхаа уу шиг ярьж итгэл үнэмшлийг арт өмд илэрхийлж алгасандаа би гимшиж байгаа. Тэрийг бүр тодоос тод илэрхийлдэг. Яг дүүн бол яг тэрэн дээр лайк шудраг байдаг. Лаач би энэ хулгайч гэдэг мдэггүй илчлээ. Аа миний ярьсан сэдв шийдлээ олчвол би тэрийг зогсооно. Зогсооно. А шийдлээ олохгүй би насаа эцэлдэл явна. Тий, ярина. Ярсаар авах болно. Тэр хүний толгоон дээр төмпөө өгөлчөд халбгаар гаднаас нь нүдэл юм. Яг тэ хөрхи бидний хүч чадал хөрхгүй ч гэсэн эрх мэдэл хөрхгүй ч гэсэн ядаад энэ нэг хүмүүс эрхэн зөрчиж байгаа маань ядаад энэ болохгүй юм байна гэдэг арт юм ойлгосоо л гэж би бодсон шээ. Гэсэн дүүн инглээ Америкт магистр хамгаалцсан те. Олоос хөрөнгө оруулалтын банкнд брокер хийдэг. Одоо энэ IPO, pre-IPO-ны санх хүчлэлтэн төр чинь ингээ брокер хийгээд төсөл танилцуулаад хөрөнгө босгоод гадны зах зээл дээр хувьцаа нэр гардаг байлаа Монголоос. Тэгээ тийм ажил хийдэг байх та. Ийм юм байна. Энэ хамрыг энэ дээр нь авчиад тавьчихдаг. Аа, Петр. Аа, Монголын гэсэн юм уу хаа? Аа. Бүх гүзгээ унжсан хүмүүс. Аа. Уртын дөө. Аа, янгинсан хонгос юм. Аа. Ийм байсан байхгүй юу? Би энийг нуухгүй хилнэ. Хилэн нэрэн гэсэн. Аа. Морь унлаа хурдны морь. Хүүхдийн ирэх зөрчөө тэнийг балан юм байна. Ийм байсан.
байсан шүү би байсан. Өнгөрсөн цагаар би ярьж байна те. Тэгээд хүн насны ирэхээр гэдэг шиг нээрээ бид нэр яг тулах цаг нь юу юм бэ? Бодод яа одоо оройроо норчихо. Би нөгөө хэдэн сарын өмнөөс бүх үс итгэлцсэн. За. Пүү гэд бүхийг гэхдээ би мөнгө гэж харж байгаа юм байна. Асуура. Аха. Аялал жуулчлал мөнгө. Мөнгө мөнгө мөнгө. Монгол дэлхийд ганцхан байгаа бүх. Ганцхан байгаа. Халахын Монгол дэвжэн дээр байгаа энэ сахаа аваргуудыг, ата аваргуудыг тэр Японы сумаас юунда тутдаг ингээд ингээд дотроо ингээд огшоод байдаг бүх үсгээр. Аха. Бүр тийм болсон дүүн. Тэр арсан аварга ийм өндөртэй, ийм жинтэй, минтэй гэж нэрлэл нь одоо би бүр. Үу за. Тийм холхоотон болсон. Үндсний бүх. За за. Үзэгээ унжсан балиар амьд улс төр дараа пү гэдэг үсэн байхгүй би. Аха. Гэтэ төрд орохыг нь би те босралтай байвал, мэдлэгтэй байвал, чадаж ивэл тийш дөө. Тийш дээ. Тийм таны тэкондо хийдэгт ялгаа юугаа? Тий. Тийм эцтэй. Тэгээд бусдын спорт хийдэгт ялгаа юугаа? Тий. Тийм л нэг одоо үндсний спорт төрөл. Төрөл. Тий. А тэрнгүүрээ тэрнээс гадна хажуугаар босрол эзэн шүү болж байна. А гэтээ яг энэ нөгөө нэр алдраараа гараад ирсэн уусч би юу вэ? Би. Аа. Ард болны хайр хөдөлгөлийг хүлээ өнөөдөр хөтөл явж байгаа юм авч байгаа. Тэгээд одоо бол би тэгээд үндсний бахархал гэдэг ямиг бол хамгаалж байгаа. Аа. Ер нь бид нэр энэ 3 сая мчин хамаг ямаал урд хүрэхтэй алдаа туслаа та. Аа. Тэгвэл би ч өөрөө нэг тийм урлагийн хүн биш. Ингээд хоёр талд нь хөлөө төвш алцмаа нагаанад ядрагат гараад байдаг шүү дээ. Тэгээд гэхдээ яг хүнээрээ байлгадаг хүмүүс бол урлагийн хүмүүс, яг хөрсөн дээрээ бодог хүмүүс, энэ урлаг соёлыг авч явж төгөн дэлгэр үүтдэг хүмүүс л хүний хүнээр нь байлгадаг хэрэг. Дундаа хийж байгаа л шахаа наач шүрсэн шахаа. Аа ч хүнээрээ бай холгач мэн гэж аац сайхан явдсан шүү дээ. Тэгээд би урлагийнхантай байхаараа амир хүнээрээ байж чаддаг. Түүнээс бол танаас өргөн байсан бол ингээл ингэсээс уухгүй шүү дээ юм дээ. Яг нөө энэ чинь хүний мөн чанарыг шахдаг юм чи урлаг өөр байхгүй юу? Тийм болохоор энэ телевизийн өргөн дэлгэцтэй, өргөн дэлгэцийн кино бүтээл, тайсны кино одоо үгдгийн драмын театр эдгээр чинь хүний хүнээр нь байлгадаг болохоор тэр хүний сэтгэл зүрхийн гжигдээ тэндээс нөлөөсөө гаргаад баярлуулад, бухимдуулад, уурлуулад байгаа юм байхгүй юу? Тэгээ нэг юм гоё үг гэдэг шүү дээ. Жинхэнэ жүжиг болвол тайзан дээр биш хүний зүрхэнд тоглогддё юм аа. Хөглөгдөөд нөгөө нэг амьдлаар нь ингээ хөглөгдөөд байгаа. Тийм ингээ тэг үзэгчийн зүрхэнд дотор тоглогддог байхгүй. Жинхэнэ жүжиг бол тайзан дээр биш. За маш их баярлалаа. Одоо тэгээ хэрвээ үнэхээр яриа бол амар гоё амттай байлаа. Гэхдээ хоёлаа ингээ яриа суугаадах юм бол 3 4 цаг ярих юм бэ. Буу халах юм бэ. Хоёр декор тий. Гуцлаа. Харин тэгээ декортыг бол декортыг амар гоё амттай байлаа. Үнэхээр гоё байлаа. За хоёлаа сүүлийн хундгаа барья. Угаасаа ихэссэн бол дуустдаг жамтай. Тийм учраас нэвтрүүлэг маань энэ төрөд өндөрлж байна. За хоёлаа аль камер руу гарах вэ? Шууд нэвтрүүлгийг төгсгөлөө гэж. Тэгэхээр хаашаа гарах юм бэ? Тургаад энэ хүүхдэр марцнаас юу шинэ жилийн шинэ жилийн гэсэн. Мартин эм нэмийн төрхий. За ингээд энэ нэвтрүүлэг маань мэдээж Мартин 8-ны 3 сарын 8-ны өглөө цацагдана. Тийм учраас тэгэн штэ. Тийм учраас өргөжлүүлээд бүсгүүчүүд маань та бүхэн сайхан баярлаарай. За хоёулаа алгаад шичээ. Сайн байна уу?